ТВ-г ингэж хийхгүй байв. Бүх нэвтрүүлэг дээр ингэж хийх юм. Гэхдээ би зөв хост энэ чинь гоё шууд ингэж шууд ингэж. Уудгүй хүн мэдхгүй мэдхгүй юм штэ. Мэдхгүй авч ундаа ашиглах гэж бодож байгаа штэ. Ном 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 ном. За тэгээ хүлэн өстө одоо энийг. Зие. Ингээд аймаршгүй үсэрдэг байгаад. Харин наа чи ингээд заwaan хэвчих. Гэхдээ энэ чи арай муухай байхгүй. Тэгээ муухай харагддаг байхгүй. Үгүй эгүй арай муухай биш ээ. Биш чамаас харин болгоомжлж байгаа байхгүй. Аа барьж өгдөө. Чи зүгээр уухна заримдаа ингэж наа чи ингээд яг өөдс ингээд юм яриад байж тээ. Бараг амруу шүлс ордож байна. Чигээ нөгөө заwaan ингээд хахацдаг чи. Тэгээ биш юм би инеж болохгүй юм. Тэний дээр уухна битэр нэг тал шүү. Гэ кич ярдэ. Яг эцсийнхаа цагаад болох юм бол урдгийн хүмүүс хоорондоо л тэгээд учраа олдсон шүү дээ. Тэр нэг тал. Яг хо зүгээр өөрөө мэдж байгаа л. Одоо ингэ явж байгаа те. Гүү болоогүй яг альбис рүү хөтлөх хэв. За. Гэж гэхэд л аль хэдийн эхэлсэн мэт гохгүй мөн. За. За 31 дахь дугаар. 31 дахь дугаар. 30 болсон юм уу? 31 дахь хүн. Найруулагч өртөлтөнд нэг зүйл. Гэхдээ энэ 20-оос гарч ирээд за очи харчих хит. За 30. За 20-оос гарч ирээд ийм хоорон цаад өгч юм те. Хоёр страны хаал. Яг нэг эдний хаал. Яг юм мэдчих уухаар мэдээж авах юм байна л да. Яг ярихаараа бити наатай заавал зүүж яах юм шүү. Аа зүгээр. Би харин хэдх дугаарыг хараад байж. Хүн болгоныг хэлгаагүй юм. Гүйж 30 гээд байж тээх гэдэг юм. Гоё дугаар үү тий. Тэгшөө гоё л. Гоё Стефен Кори шалгач. 31 байна. 31 оо. Гэл зөв бодгоо он сараар яг цаг хугацаа он сараар яг 1 сарын хугацаа гэдэг чинь хамгийн том та гоё тав. За яг ч цаг гоё яваад байгаа шүү. Тий. За өнөөдрийн манай нэгтгүүлгэнд манай бас нэг хүндтэй зочин орж байна. Тэгээ хөрхий одоо жүжигч юм уу, хөтлөгч ч юм уу? Яг үндсэн нь юу юм бэ? Яг үндсэн нь яг хөрхий. Тэгээд миний одоо ганц удаа бас хард багийн одоо найз дүү одоо юу болох таамаг би одоо ойлгох болчлаа. Гэхдээ чи жоохон үнд орсон шүү. Би ч юм араа сүүлийн 2 сар гуйлаа. Баярлаа. Тэгээд ийм гоё нэвтрүүлэгтээ урьж оролсон та баяртай баярлалаа. Ашаад өөр хостод. Шүүдгээ камераас болоод орсон. Энэ үнэхээр гоё. Би жүжигч шүү дээ. Гэхдээ хөгжүүлч чадсан. Биш за ингийн уугнаа гэх гоёр танилцуул чи. За жүжигчин. Олын хайртай хөтлөгч. Тэгээд дээрэс нь манай Friends League-ийн бас сагсан бөмбөгч. Гоё. Хасан. Асан аа тэгээд баажи уугна хоёрт нэг ижлэхин зүйл байгаа нөхөр энэ хоёр бөмбөг авахар зөвхөн ганцхан зүйл харагддаг тэр нь шийд. Барай шийддэг. Шууд аваа шийддэг хоёр хүн зэрэгтэй сууж байгаа. Юнаач айхгүй гэж. Арай гайгүй үстэ бас. Арайч гайгүй. Уугна бол гэхдээ ярин нь бол жижиг гэдэг. Дамжиг сүйд даруулгатай болсон шүү дээ. Яасан. Баг хамт олондоо уусаад шийдэхгүй байгаад бас их жоохон алхах дуртай алхаа болоод. Багсан зэр юм уу? Багсан шүү тийм ээ. Хөөе. Гэхдээ энэ зүсцараа болж байгаа гоё байна. Одоо гоё шиний имиж бол супер байна. Үнэхээр супер. Тэгэхгүй одоо нас явж байгаа ингээд 25 таамж харагдахгүй болохгүй шүү дээ. Тайзны хөтлөлт нөгөө арга хэмжээнууд ч байхгүй болчоор ч ингээд дураараа байж байгаагүй тий. Гоё. Ингээд ямар хөрөн мөтлөө явж илтээ шүү дээ. Тий. Болоогтой хөрөн. За би нэг юм хэлчихсэн юм аа. Нөгөө нэвтрүүлэгтээ урьж оролцуулна баярлаа. Үнэхээр гоё тий. Та хоёр бол би супер энэ үзэх дуртай. Тэгээ нөгөө өөрийгөө өрүүлээд ганц үнд орсонд би явах. Ер нь бол энэ нэвтрүүлгийн чинь гол утга учир нь нэг голдоо хүн авчирсан болох жага тий. Жинк нэг эзэмдэх тий. Жон ингээд бацах юу гамгүй байх тийм билээ. Тэгээ Монголчууд ч нөгөө өөрсдөө нэг юм эзэмдүүлэх дуртай ард юм багхгүй тийм нэр нь шүү. А чи бол хятад болохоор ингээд загнуулж магнуулах тийм загнуулж магнуулах дуртай ард юм. Тэсэн чи яг утга учир нэг тэмдэл юм билээ. Бас гоё ингээд эзэмдүүлэх гэл ирсэн байх. Тийм эзэмдүүлнэ үстэ. Тийм эзэмдүүлнэ. Угаасаа гоё гоё асуудлууд байгаа. За ямаа ямаа. Тэгээ манай өнөөдрийн дугаар Улаанбаатарын хамгийн одоо алтартай хятад ресторануудын Юлонгоос хурж байгаа. Тэгээ бид гурав бас ер нь бол хамтдаа анх удаа орж иж байгаа гэсэн ер нь бол байнга орж ирдэг хүмүүс. Тийм. Тэгээ мэдээч хэрэг бол манай Калтенберг баажигийн шинэ найз Калтенберг би юу ивидээ би яг энийг хараад амар өрөвдөг шнэг жаргал зовлон нэгтэй болохоор хамтрагч байгуулгад нэг хэлэхгүй бол болохгүй тий. Заавал гэтээ би энийг хилүүлтгүүгээр энэ юу л мэддэг байхгүй. Калтенбергийг бас яадаг гэлээ. Калтенбергийг хамгийн анх
Монголд Apple офицер компани одоо албан ёсоор ингээ оруулж ирж нөгөө тогоогоо авч ирж нөгөө ханхуу нь ирсэн шүү дээ. Тий бүр өв заламж ханхуун. Тэгэхэд би яг хөтлөжсэн байхгүй энэ Калтенберг рекламдчихсэн. Тэг анх энэ шарааг хараад ийм их стейтс юм шиг гэж би бодож байсан. Яг л тэр хэлээ. Тэгээд дээрээс нь яг хоол шиг нёгийг угаалт садчихдаг юм байсан. Тэгээ маш олон төрөл байдаг. Би хамгийн хөргөчөндөө нэг 31-ийг аваад тавьчихдаг сар хоол идэхгүй байж болох. Тэгээ болно. Тэгээ энийг хүмүүс нөгөө оруулж ирдэг шараар гэж яриад байдаг байхгүй юу? Нөө эндээ манай апогийнхэн ч өөрсдөө нэрч хийж байгаа шүү дээ. Манай уунаас бас мэрэгжлийн хүн тийм хөдлөгч мэр. Яа лон гэд энэ ресторан ч өөрөө бүр хүргэлттэй болсон. Та мэдхүү. Ингээд энэ хоёрын ажлыг бүр ингээ хөнгөлчилж өгөхгүй. Ихдээ хоол бол аюул харагч. За энэ хоол байна. За. Тэгэх юм зүг авчих чи тээ. За энийг авчих. Эн чи бас энийг одоо энэний цанаас яаж вэ? Яаж вэ? Одоо зам юм да миний муу хуйга найц чи одоо хараа сууж ахын одоо нэр дандаа. Би нэрээ энэ тавыг надад камерны урдуур яваад ардуур энэ системээр юу нэ оркийн хаамаа ингээд яг энэ танаа энийг нэвтрүүлгийг үздэг байж тээ тээ. Хүмүүс яг ямар хүн байдг юм бол амар гоё. Ингээд паалттай юм боддгоо. Боддөг. Тэгээ би ямар зүйл ямар гараа орж идэг юм бах гэ. Тэр дүүгэл юм бах гэ. Ивидэ яг л ийм л хүн байдаг юм байна. Аа загнуулаад байгаа чи үгүй. Хаадын хаад нь өөр юм байдаг юм. Тандаг юм байдаг юм. Гэхдээ чи чин битэрийн доодох штэ. Супер шоу нэрэн шоу нэз та би. Гэхдээ юу хамгийн гол нь энэ бүх хоол идээд дуусны дараа л хоол идэж эхлэн штэ. Үлдэгдэл хоол. Эцэг жоохон одоо тэгээ тавлин юм да. За. Баярлалаа. Хойга за ти шин уунатгаа уустаа шин оним. Баярлалаа. Шин оним. Нэг уудгийн толгойч болгочихсон. За за яг тулгай л тааж. За би нэг л юм хэлээ. За энэ шар харин айгүй буруу хийж илээ шүү таавал. А за. Энд налуулчих хийх хэрэгтэй шүү тэ. Колот ажиллах л гэж бодож байгаа шүү. За за. Нэвтрүүлэгт орбоч хаал идэж бий зүгээр. Энэ гоё юм аа. Ууш сүүлүүд ихтэй нөгөө ингэсэн. Нэг юм байна. Би ч ерөөс уудгуу чи мэдэн шүү тэ. Тэгэд нэг нөгөө манайх ингээд радлер мадлер ингээд нөгөө өмнөх зүйлүүд ороод уугаад байгаа хөөх. Жохон жохон орж байгаа. Радлер бол гоё хөөс. Радлер гоё. Надад нөгөө 1.8 бол надад яг болоод байгаа. Тэгэхээр өнөөдөр Калтенберг гэдэг л тэгээд маш багаарч гисэн усны ч уугаад байгаа шүү дээ. Бас мод болсон юм. Гүү гүү. Тэнд багаар гэж юм. Чи одоо шууд уудаг болсон юм уу? Хүн бол уудаг хүмүүс би багаар л уудаг гэж ярьдаг хөөх таа. Би бол жохон уудаг. Туслаар ууж байгаа тийм. За би багаар туслаар ууж байгаа. Би тойрог ууж байгаа гэж таар. Би алтын үлдэг бас ууж байгаа гэж угаса хараагүй би хараагүй уухыг хэл би угаса уудгүй уухын чи хязгаар харахгүй шүү дээ чи бол харахгүй шүү дээ чи заалан төсөлд очиж байгаа надад өөр ханаа ч сагсны заалан дээр юу гэж зохтой юу чи ялангуяа би бол тийм их гоё яг гоё хүн гэж баажил намайг бодоо болгож байгаа болохос би буугна ер нь тийм биш за уугна миний иргэн төрний бүх хүн баажи бурхан хоёр бол тэрийг нь үлдээ мэдлэгтэй болоо уудгийн бол бас гоё дэр үлдээ эхнэр нь яаж таасан юм яа гэдэг хөөх юм тий Нэр би бол яг хүмүүс яг боддог юм биш үү? Тэгээд зүрээ зүр би анх удаа сонсч байгаа шиг. Гэтэ би ингээд яг харахаар энэ нүүр төөрөх юм уу? Гоё юм бохгүй. Гэтэ нэг хэсэгсээ. Хойл нэг тал ихсэн шүү дээ. Дуугна. Дуугна нэг шүү дээ. Би тэгчихсэн би түр бүнд чи хариулаа явчих гээсэн. Ихтэн яа тоос юм асуу гэж хэлж дээ. Хам тэнд нэр шоужчихсан бохгүй. Хойло шасах тоо. Би бол их хүн болдог бол царайлаг мариалаг нарийнхан гуайлаг майлаг байгаа ч ямар шаардлага байна. Чи нарийнлаг гуайлаг байсан л байлгүй цагтай. Байсан. Наа ч би чи үргэлж юм. Хүн болгоно байдаг. Хүн юу гэж үү? Тэ ганцхан хүн байгаагүй. Яг байгаагаараа байсан. Миний мэдлэг 10 15 20 жилийн өмнө яг нэг л хүн байгаа шүү дээ. Ерөөс урд нь нарийнхан байсан гэхэд итгэхээргүй өөөсөө байгаа. Би нэг нарийнхан байгаад хэзээ нарийнхан байгаагүй. Чи бол бүр 60-ийг дэлтэй байсан гэсэн тий. Тий. Одоо тэгээд ихлээр 60 эдээс 140 өрн гэдэг бол аим. Яг энэ зүйл ингээд зүгээр нэвтрүүлэх зориуллал ингээд байгаад. Наа чи болог нэг 20 минут харах юм. Эдит хийдэг юм. За гоё, сайхан боллоорой. Ийм гоё хоол бидэнд илгээсэн. Баярлалаа эзэнтэй. За одлаадлаа нэр гэдэг. Гайхаад. Биний юм бэ? Энэстэй гоё юм бэ. Эдний хоол нь бүр угаас тасархай. Махан юм шиг тийм. Оо ямар гоё юм бэ. Хашнугаа юм. Тийм ээ махан дотор юу гэдэг. Яг нэг солонгос кино шиг хэдүүл яг хоо ам дөрөн хоол идэжсэн ярьж байгаад энэ юм. Ямар гоё нэ. Бид нэг зүйл стэнэ хоол идэх утсан юм шүү. Сатиж тэнэр тий. Саний дугаар чим бид оны өмнө нөгөө бөөнөр нөлчсөн юмсан. Нэ. Танаа юу гол шиг энэ одоо нэвтрүүлэх гэх юм уу? Нэвтрүүлэх бид нэг нь бодоог бодоогоо гэж чадахгүй одоо. Аа. Нэвтрүүлэх болоод байгаа юм шиг. Ийм чөлөөтэй гоё. За гоё гоё юмнууд ирнэ. Уурна. Яа. Зөндөө гоё юм байна. Яцээ та. Чи юу нэг сүүсээ төгсөөд юу хизэнэс гэж юу хөдлөгч болоё гэж бодсон юм. Давхар. Намаа хөдлөгч болох ч. Хм? Би тэрний шин тухай аяга бахархалтай хүн болгоод ирдэж. Намаа хөдлөгч болох шээ. Тий. Тэрийгэл асуугаад байгаа. Тэрийгэ хариулах гэдэг байхгүй юу? Их багш нэг. Нөгөө
анх одоо баарнд намайг юм хөтлүүлж дээрэс нь одоо энэ хоолтой залгуулсан гэж ярьдгийг. Юу нэг би бол тэрний нэг гэж альбиасаар хэлэн баярлдаг. Гэтэ айгүй өгдөг би яг гол юм ин олоод намайг тэр үед 50,000 хөтлүүлж байсан заяа. Би амар баярлдаг ахтаа бүр. Тэгээ өөрөө дуул наам чинь сте алдаг байсан заяа. Тэгээ зохион байгуулалт бенгалын гал мал асааваа бүгдийн зөвхөн нэг оройд дөрвөн баар маараар явдаг. Тэгээд жоохон гайг болоод ирэхгүй би цэцэрч мцаал одоо буцаад гүминогоо авдаг мавдаг тий зохион байгуулдаг болоод ирсэн чинь надаас хэдэн төгрөг оногддог байсан гэж бодож байна. Намайг доор хайж тэнд 400,000-500,000 төгрөгөөр хөтлөлдөг гэж хэлээд надад 50,000 төгрөг л өгдөг байсан. Арай 50 биш шүү. Аюуг өгдөг нэг баар 50. Тэгээ би оройдоо сте арай гэж дөрвөн баар төлчих юм бол би 200,000 төгрөгтэй гэртээ ярьдаг баярлаад ярьдаг байсан. Ер нь бол 250 төгрөг. Бажи бол угаасаа л тийм үү. Угаасаа тийм ээ. Яг бухимд. Наад угаасаа бүр тийм үү. Хэдэн жилийн өмнө ярьж байгаа. Саяхан нам дээр бас нэг тийм кейс тохиолдсон. Та болоогүй болоогүй. Болоогүй. Тэр бол утаа байсан. Чи бидээр ижлэхэн авч байгаа гэдэгт бажи надад тэгээ 3 дахь илүү мөнгө авчихсан. Тий. Угаасаа тэр энэ хүний чи үнэн үнэн. Тэр бодит. Энэ тариа юу? За өөр юм. За өөр юм. Хариуц таарч дэрэг. Чи яг одоо яг үнэн бол хойлоо шууд ярьчих. Тэг үнэн үү? Тэг би дараа чамд гэрээ өгүүлсэн. Тэгэхээр уугнаг бол гэсэн үнэн бах. Уугнаг бол гэсэн. Анх бол биш нэг нь юу ч одоо ийм уугнаа сайд дэлсүүлж ярьж байгаа. 500 мянган гэхдээ бол тэтэж өгөхгүй л те. Нэг удаа зур бодоод үзэх хэрэгтэй байх. 2000 оны гэж байх. А 200 чи 50 өгөөд 200-ийг зарчдаг байсан тийм тийм. 200 тийм тийм. Одоо гэсэн. Одоо нэг өнөөдөр нэвтүүлэг эхлэх юм нэг уугнаа алдсан гэсэн. Тэгээ 50 байхгүй. Гэхдээ уугнаа ингэдэл алдсан гэсэн болохоор одоо аргагүй ингэнэ л те. Тэгээ одоо болоогүй би хоолоо хийж байгаа алдсан үз. Надад зөндөө зүгт байгаа. 200 гэдэг ядаж 100 гэн өгч болоогүй юм. Болоогүй бодгоо юм байна. Болохгүй. Аам сэжтэй байгаас лээ. Болохгүй. Тэр чинь 100 гэх юм бол эн чинь шууд юу гэж хүүхдэг тэгэж шууд мөнгөтэй золох болох уу? Аам байгаас. Нэр нэр. 100 бол биш. Чи гэхдээ нөгөө сая бол нөгөө энэ дэгдүүлтэд явж байгаа. Үгүй үгүй. Гү нэрээ. Манай ихнэрч одоо хараа би. Тэгвэл одоо яг айгүй байтал ордоо шв. Би одоо байж байгаа 100 авснаа гэртээ 50-аа 50-аа авч байгаа. Би надад чинь хэлэх гэжсэн яа. Эс яг тийм болоод байгаа байхгүй. Энд чи дээрээс хахууд ингээд дөрөв цавчигдчихэж байгаа байхгүй. Чи тэгтэр мэдчихв үү? Нэ менежер нэг цавчин байгаа. Нэ менежер нэг цавчин, би нэг цавчин, чамдэр өнгөч яхаад гэрлүг байхаа нэг цавчин шүү дээ. Одоо уугнаа ерэн за ингээд ер нь хэдэн шинэ жил одоо шинэ жил гэж хүн жил бүлэр зүйл юм биш. Харин битий гавал одоо карантин тэг даа юу хөтлөө нийт хэдэн удаа хөтлөө. Айгүй шүү. 200. 100. 7 хоногт 3 арга хэмжээ. Гэмэн. 150 ойролцоогоор 150 гэсэн юм чи тэ 57 тийм байна тийм байгаа ямар ч жоох юм тийм шүү энэ үн чи нэг оройо доо 8 илүү илүү бас цавчаад хэлчих гэж тийм тийм цавчаад хэлчих юм тийм тийм гэр бүлийн танил та чи 8 гэж очт юм уу үгүй шүү домино дор хаяж 10-аас дээш үү 12 морь 10 8-ийн ордогтой гэр тийм хэлчих юм уу эсвэл нөгөө анхаа эмсээр тэгээд тэр яаж одоо дуулж байгаа шээ тоотгүй гэдэг Яг гэртээ бол яг 8 гэж очсон юм дээ. Тэр үү. Марцдаг баг хөөр юм. Замбийн баартер мартер гээ. Наас зовцуулноо. Амар. За энэ хавдаг тараалаа юм. Хатаад. Манай хоёр одоо хэвчихгүй. Тэр нь одоо ер нь энэ нэвтрүүлгийн дараа бажеттай ер нь хамтарч хүн юм их ер нь болла та баг. Аштай яг. Тэр бас бажет бас авах юм байх. Гэт цавчулж байгаа мөртлөө энэ үнтэй ажилмаар санагдаад байх. Бас. Тэр их гоё юм. Ер нь бол ингээд уддсан шүү дээ. Аливаа юм гэдэг чинь анх эхлэхтэй багаар эхлэх нь л дээ. Дөрөв тавьчихвал би ч өөрөө гол авч байгаа шүү дээ. Тодорхой шүү дээ. Энэ бол яг юу л да? Дөрөв л дээ. Би бичигдээгүй хууль л да. Бичигдээгүй хууль л дээ. Тэр дээр л асуудал байна. Ямар ч нарай байхгүй. Гэхдээ ер нь олох хөдөлж орсон юм байна тийм үү? Хөдөлтөнд. А хөдөлтөнд бол би орсон. Уугнаа ингэсэн их юм зүг юм уу буруу юм уу? Зүг шүү дээ. Амар том нүдээр хараад байгаа юм. Яг хөдөлтөнд орсон ч хайсан. Орсон биш юм байна. Эрдэмтэд номсоо биш нэ байгаа шүү. Манай хамтлагч нөгөө актив биш болсон юмсан. Тэг чи хэдэн өдөр ярьлаа би 7 8 оны юм яриад шүү. 6 5 6 оны шүү. Тэг бид чи 6 5 оны сүүлд яг цомгой гаргачаад 7 8 онгээ тэнгуү тэр үед би нөгөө ингээ шоу аягүй хийдэг байсан байхгүй тэр үед. Тэг тэр үед чи угнаач гэсэн жоохон дөнгөж те суудаа төсөж чи хитэн жоох гэсэн. Нэг удаагүй жоох. Би чи 5 он төгссөн. Тий. Тэр дөнгөж ихэж жаа дандаа залуучууд. За угнаатай угнаа би угсаа аягүй сайн тань тэр үед бид тэр те. Тэгээд нэг нэгээ сургуулаа төгсөөл угсаа дөнгөж гарч ирж байсан шүү. Тэг нэг нэгээ ин Тэгээ гоё л байсан л та. Гоё гоё. Я хэд хэд хүмүүс баярддаг байхгүй юу? Зөндөө гоё шоу. Одоо ингээд бүр анхны шоунууд анхны ивент гэж яриад байгаа одоо тий. Баарнд ихэвчлэн бол одоо клабуудад яг залуучуудад энэ бүтээгдэхүүнийг сурталчлах хүмүүст энэ алкогоолны хэрэглийг зөв таниулах гэж
тийм үйл ажиллагаа хийдэг гэсэн тий. Тоглоом тоглуулж байгаа, тоглоом хийж байгаа үг болгоно. Дандаа зүүцэх ёстой шүү. Бусдаа энэ бүтээгдэхүүнийг зарах гэж ч юм ямар нэгэн чиглэж байгаагүй. Дандаа нэг зөв хэрэглээ. Тий. Дандаа нэг тийм үрээтэй тий. Тэгээ энэ үн чинь нэг бол MCS-ийн тавд орчин аваад ирнэ. Яаж ч байгаа олоод ирнэ тий. Нөгөө тал дахиад апуу гэж үндэсний шингэн үйлдвэрлэгч яг тэр үйлч ингээл бүх хүмүүс ингэж урлагтай холбсон. Ганцхан намайг аваад байхгүй нэг юм бусад хамтлаг дуучиж бас орлоготой болж эхэлж байгаа хөөх клабууд. Тэр мэрч бас юм мундаг хүн шиг ирч байна. Тэр клаб нь хөдөлгөж шин. Нэг нэгээ ингээд угаасаа дэмжлэл явах нь урлагийнхнээ бидний нэг юм шүү дээ. Тэгэхээр тэр нь гоё л тоо. За за одоо хоёул яг ингэ нэ. Хүмүүс нөгөө чимаг нэг сайн мэддэггүй байх нөгөө заримдаа бооны. Оогнаг гэхдээ ер нь юу байх? Ховын юм ч мэддэггүй. Чөлөөт юм юунд ярьцлага маарлах нь ер нь ордоггүй. Дандаа айгу тийм serious айгу тийм official тийм. Тэр хөдөлж гардаг эсвэл кинон дээр жүжиглж гардаг уугна. Гэхдээ манай уугна үнэхээр одоо энэ бол voice-ийн хөдлөгч уугна. Тийм. Мөн биз? Харин дандаа дэгдэв. Одоо бол voice-оор бол жүжигчин гэдэг байл болсон шүү дээ. Энэ voice-ийн хөдлөгч уугна явж байна. Хөөш гэхдээ жинхтэр бол манай уугнач айгу гоё жүжигчин шүү. Чи хэд оны төсөл төлөө? Сүүсэн 5 оны. Сайн ярилцлаа 5. 5. Танаа ангийнхын чигтээ ангиар бүтэн нэг production байсан шүү дээ. Тийм. Хувьсэл production дараад. Аа, хувьсэл уу? Хувьсэл байсан тийм. Хувьслын энэ кино жүжигийг үздэг бүх хүмүүс бол мэднэ. Ангиараа тийм. Дараа нь би нэг найзуу театр гээд хувьслаас өрөвс гаргаад найзуу театр гээд манай яг нэг өөр юм л да манай хүн битээр. Тэгээд ангийнхнаа дандаа кинонд тоглолтой жүжиг хийдэг тусдаа production гэж. Жүлөөт. Гэтэл тусдаа production гэдэг одоо хувь тийм. Хэзээ тийм. Тэгэж бүх юм өөрөөсөө гарсан бүх хэрэгцээ өөрөө өөрнө. Тэгээ нэг олдох чинь гоё шьд. Миний 2 жил болоод нэг кино хийгээл жүжигэнд олдох байсан. Тэгээ сая яг энэ HD Монголын хүмүүстэй хамтраад хамтарснаас хойш бол яг юм хийгээд байна. Зооч яа. Чигтэй найзуудаараа хэдэн кино үзсэн бэ? Тэг батгашаа. Найзуудаараа хамт яг даа чийсэн нь бол 2 кино. Нэг жүжиг тайзны мюзикл. Хөөш тэгээд юу чи чи яг хэдэн гол дүр тоглож чуу энэ киноны? Оо бага бага 30 30 гарна байх. 30 гарна? За. Гол дүр нь гол дүр биш ээ. А тоосон кино 30 юм уу лээ? Яг гол дүртэй нэг гарвалсан байгаа хөөх тий. Тэгээ олон анги мэгт оруулаад яав. Явчих уу? Телевизийн шоу нь хамгийн их телевизийн шоу үзсэн би. Тийм. Өнөөдөр ер нь тоглосон кинонуудаас хамгийн хэцүү байсан. За мэдээж дүр болгон хэцүү гаргах хэцүү. Хамгийн хэцүү байсан гэж байгаа бох та. Хамгийн хэцүү байсан. Хамгийн хэцүү чинь нэг энэ дүрээ ойлгоогүй л орох чинь хамгийн хэцүүлчдэг бохоч үжигчтэй. Бусдаас биш юм хааж аргал. Би бол өөртөө бүх дүрний аягүй хааж аргалтай. Хиндээ сайн бэлтгэлээ, сайн ойлгож байгаа л орох чинь хамгийн. Яг л сүулт гараагүй болохоос нэг тийм нэг трүктэй кино амар алаа хэдэнтэй. Бид нэг 2 цагийн зураг авалт хийнэ гэдэг нэг Нурангын дотор нэг 5 шарын гişиш хааш ирлээ нэг амар төөфиний үйлдвэрчлээ очиод зураг аваад чи 2 7 онсч тэнд зураг авалт 2 7 2 цаг зураг авахгүй ингээд жигэлж очих тэр л амгийн хэцүү байсан. Тэгэл ороод 10 минут болонгууд хамар битүрчдэг гарчээ маань ингээд ч одоо хоол идчих юм маань ингээд ч шавар шиг зурцсан байна шээ. Тэр бас тийм үү? Гүйч тэгэл тэр кинондыг гарсан юм уу? Аагүй. Аа гарсан. Тэр нэг юу гээд war гээд Яг кино. War гэдэг тань. Аа, War гэдэг кино. Тэгээд Америк халаа хитаантай гээд тэг болч юм гаргаагүй байхгүй кино театруудад. Оо тийм үү? Гэтэ тэр киног ядаж Universe Universe төгч болтгоо юм. Харин тийм. Харин тийм. Одоо дүүнэн маань харж байвал нэрэ. IP TV тавил та. Тийм бол тэр дээрээс намайг арай өөрөөр харна. Би ч дандаа нөгөө хүүхэн шоухан шалэг залуу. Тэ одоо шалэг гэдэг тийм бүр жанр гаргаж ирсэн шүү дээ. Ямар уугна? Шалга уугна гэдэг. Царилгийн юу юм да? Гор юм да. Үгүй энэ учиртай. За царилгийг хавгүй. Үгүй ай гол юм байт юм байна лээ. Би амгуунаас харсан. Энийг эхлээд бол майгуултай байх хэрэгтэй байна. Их хүч яг тэмтээ төч наач юм болж болдгоо. Их дэлхийгээ хоёртаас нь гэж хавчиж яадаг. Хайрч. Тэгээ майг байх. Майг байх хэрэгтэй байна лээ. Нөгөө би харсан. Уугна автач ингээд маш олон жил ингээд бас найзалж ийн хамт шоуд нь зөндөө болно шүү дээ. Тэгэхэд бол Зандын болсон махаа тэрэн дэл итгэв чи. Тэгээд маа тэр нэг ярьж болох юм уу? Аа. Жоох жоох ярьж болох. Жоох ярьж болно уу? Санахгүй шүү. Энэ хоёрын чирэ яга цогт. Би асууж уугнаа юу явах хэвтэн байна. Айгу тэмхлээд майхан хөлтэй байж байгаа. Тэгээд намны аймаг сан паналтай байх хэвтэн. За
Уугнаа одоо хүмүүс одоо баг насны нэг сая мэдгүй хаа. Хоёр баг насаа ярья. Чи ч аль сургууль төгсөв? 10 жил. Би яг дөрөв сургууль шилжээ, тавдугаар тань төгссөн байдгийг. Мээ тийм бол сургууль юу юм. Зарим нь өөрөөсөө осон, зарим нь нөгөө аав ээж нүү гэдэг. А за тэгвэл дүрсгүн нөхрөөч тий. Жохан дүрсгөө. Нанама хүмүүжин хамгийн сүүлд төгсгсөн хүмүүжин сургууль бол Арцөрид ярдны уудлын урд байдаг. Хоши миний нэрэмжит 14 дугаар дунд сургууль. 14. За чи тэгээд урлагийн хүн болоё гэж яаж бодсон юм? Яагаад яг одоо чинь яг 10 дугаар хэдүүр ангиас эхэлж хийж өччих юм бол өдөөч гэх юм нэг тийм байна да. Яг төгсөж хэлдэ 10 дугаар ангидаа бид нар чинь ийм дивжээ гэдэг нэр нэвтрүүлэг байдаг гэсэн шүү дээ. Тэгээд 10 жилийнх нь болохоор авиас чадвар гэж яддаг гэсэн. Нийслэлийн бүх сургууль олгцдаг. Тэгээд яг дивжээ шиг бүх юм нь даалгуур нөгөө өгцөн нөхцөл нөгөө бүх юм тэрэнд оролцоод тэг хамгийн зөв яг би яг 8 дугаар ангидаа 3 жил дараалж орсон юм биш үү 8-аас эхлээд 8-дэ шилжиж очсон. Тэгээд хамгийн сүүлд нэг 10 дугаар ангид төсгөө цомын аваал ялаал. Тэгээд энэ ч одоо сая уучлаарай. Инглиш сая өөрөөсөө олж хөөгдсөн ч би нүүлс сольсон ч өөрөөсөө олж хөөгдөхдөө аав ээжийн царайг харах хэцүү юм биш үү? Үе. Гаг сурцсан. Ээж гадаадад аав юу болж байгааг нь мэдэхгүй тэгээд. Уучлаарай аав ээж. Гэтэ айлын сайн хөөгч шүү би. Юу? Гоогаа ямаг бол хүмүүжүүлсэн хүмүүжүүлсэн. Би зур уугнаа гэж боддоо. Сахилахгүй байх нь бол хүн ер нь нөгөө ингэж боддоо. Хүн нэг сахилахгүй байх бол хамаагүй шүү дээ. Амьдралын айлын бай сахилахгүй байдаг. Тэгтээ зүүн үйдээс сахилах. Тэрээ сахилахгүй. Бүх хүн сахилахгүй. Амьдрал амьдралын айлын хүн нь өөрөө зүгээр зөв хүн байх нь л айгуулж хол гэж хэлдэг байхгүй. Тэгэл. Чи бол яг буруудчих чинь би чинь айгуул зөв хүн болгох гэж чинь бодлоо гэхдээ. Баярлаж баярлаж байдаг шүү. Үш за тэгэд юу эсвэл орлоо. За сүйс бол бас л Асал хүн сургууль штэ. Сүүс бол хүмүүжүүлсэн. Хүмүүжүүлнэ штэ. Чинхэн хүмүүжүүлнэ. Юу н салхи хүмүүсд бүгдийг нь авчирч сүүс төрөлчих хэвээр биш үү. Тэр. Чинхэн ах захтаа болгох сургууль. Ах захтаа болгох. Гэтэ манай ангид та гас тийм байг. Манай анги хинч ирээл дээлхдэг. Сүүл нөгөө юм юм ихтэй тийм байг штэ. Тэгээ бай бай дээдлийн ах нар махны гэсэн. Тэгээ манай анги доошоогоо штэ гэдэг. Асуудал болсон. Асуудал гоо нэг юм хүн амтан дуудаал их гэтлээл гэдэг чи. Тэгээ одоо нөгөө сүүсийн хэднэр ингэдэг ах захан даавал ямун тийм мэстэ байг. Арахгүй та чам нэг өөр. Арахгүй та чам нэг курс орох чинь офицер үдийн ордны матам ороод л яриад чинь дээ. 14-р сургуулийн угнаа ороод. 14-р сургуулийн нөгөө дивжигийн дивжил 14 бол намайг аим яг тэр үед талаар амар хүмүүжсэн. Би чинь нийслэлийн 24-р сургуульд байсан. Яг одоо худлаа яриад яах вэ? Итгэмээр ажиллана. Тэгээд би одооч энэ тэр үйлдэлтэй гимшиж явдаг. Тэгээд ангийнхан тэр одоо хүмүүнээс энд ашрамд бас одоо бас уушалдаг. Яа тийм бэ? Хавэд хүүхдийн л хүүхдүүдийн л амгалан л зам тэгэл паг атхгүй тэгээд найзаасаа одоо очиж уушлахгүй нэг тааралтай гэж бодож байгаа гэж байна. Тэгээд тэрнээс болоод явахгүй юу. Тэр чи би аим хүмүүжтэй хөөд энэ 24-р сургууль чинь яг хотын төвийн сургууль. Тэгээд яг гай хүүхдүүд нь явдаг. Тэгээд би яг хизээш байранд байгаа би гандангийн динж дээр имэдэр байдаг гэсэн байхгүй юу. Тэгээд яг 24 дунд нь өвөнтийн үндэ буюу одоо энэ бөмбөр бөмбөр байгаагүй шүү дээ. 33 дугаар дэлгүүр, цаатлын шар дэлгүүр ингээд наатлынх нь ийм амар том зогсоол эцсийн зогсоол шиг юм эриг өгөн тийм гэдэг гэсэн бохоо тийм нэг юм бирч тэгээд нэг сахлах гутчаас гимшээл тэгээд би ч нэг урлаг спорттай гайг байсан болохоор намайг манай хүмүүжд ирэхлэгч хөөгдөв биш шилжиг гэдэг би чи хийж өгөө тэгээд яваас би бас тэрний их баярлж явдаг тэгээд 14-т очлоо очоод завсарлага болгоноор хүн дуудана хотын төв хөөгд ирсэн байна гадааш гараад тэгээд тэгэл үзэж таар шүү дээ яг жинхнээс үзхүүгээ л үзэн ямар шалтгаангүй аа тийм зүгээр л өг нь бидний үед байхгүй болсон гэж хүмүүс ярьдаг байхгүй байсан заа юу маань сургуулаад намайг тэгээд нэг дандаа юм халуун юм ууч чаддгүй заа би миний хоёр уруулны хоёр дандаа сэтэрх ингээд энэ хоёр ингээд унчихсан тэгээд юм уу халуун юм би яг тэрийг санддаг шүү халуун юм ууч чаддаг тэгээд ховлийч ах байхгүй нийлээд очиод пого хийсэн чинь найзууд байхгүй тэгтээ сайн тодлддаг гэж тийм тэгээс үздээр шүү сүулдэ бүр хоёр морьтой үздэг байсан тэгээд байжсэн чинь яг жиг асман гарч ирлээ Ясаар гэн юм ли яг юм бүгд тоглоом заа. Тоглоом шиг ингээд баруудаас л үдсэн юм шиг. Үзэл үзэл. Банк дахиад нэг гараад ирсэн. Яг одоо сүүлийн нэг юм хамгийн том. Томс дээр нэг тулдах гал ингээд айн өндөр хөвгд заяа. Мангар том биш үү? Ээ таавал. Одоо үздэл ахтай гал ингээд арч яг уруулынхан дааталт нэг сорив байд ингээд яг сэтэрхий. Аймаар таньдаг сорив. Донк гал цаг ух замцал ухраад Цэцэрлэгийн насан дээр очиж байгаа хөөхгүй. Би кино үйлдвэрт манай ээж ажилладаг. Яг кино үйлдвэрийн хажуудалтын цэцэрлэгт би сурдаг гэсэн хөөх. Тэгээ кино үйлдвэрийнхэн ер нь хүүхдүүдэд тэнд өгчдөг. 14-т. Биш. Нөгөө хажуудал цэцэрлэгт. Яг 30-р сургуулийн хажуудал цэцэрлэг. Тэгэл гэсэн чинь манай анги хүүхдөд авчихсан. Бид цаасаар байлдаад
Би нэг картаа ингээ удаан барьцсан цас чим өсөлчдөг шв. Тэгээд шийтсэн чинь мань хүүхдээ уруулах сэтэлж ийсэн. Тэгээд ийм тэгээд одоо тэр амундаг найруулгач болсон л доо. Тэгээд тэр сорвоор нь таньаа амраа юу гэсэн. Уугнаа юу? Нэг ингэж чи шилж сайн тийм ээ гэж баг үүлэх гэж байгаа. Тэгэл тэрнээсээ ямар ч зодон байгаа. Амар тавилах юм өдөрсөн юм шүү дээ. Тэгээ яг тэрий атман чи шиг яг зүгээр юм айлгах төлөвлөгөөтэй очсон. Манай нэг тийм амин зодтолж модддаг үл тээ. Айлгах төлөвлөгөөтэй очсон. Тэгсэн чи яг нэг таньдаг хүн болж тараа. Тэгээд сүлжээний дотор нь орж ирээд жинхэнэ гаруудтай найзлаа. Тэр манай офсоруудын ордын уртлын хонхор гэдэг байхгүй. Хонхорын чи эвгүй шүү. Бакала жинхэнэ эргүүлж өмсдөг. Хятад дугаа орж ирэхэд тэрий чи жинхэнэ тоноглож ундан мундаг гарууд. Тэгээд юу нэг үе гараад байсан. Тэр донд хүмүүжлээ шүү дээ. Тэр донд нэг мандалагч одоо болохгүй. Наадха зодож болохгүй. Ой зөөлх зөөлх. Одоо мэдээ. Эсвэл тэр зогцоод зогцоодөгч юм. Юусэн дэгдэв үйсэн. Ингээл авчирд ярд энэ тэгээд торлиос ирээд зогсонгууд нь шүү дээ. Хаалга онгонгоо шууд татаад болшоо. Зодоо 100 төгрөг мөр 200 төгрөг наа тэгээд буцаа суулгах шүү. Итгэдэггүй юм хүмүүс. Одоо мөн. Уу авцаар эвгүй эвгүй. Эвгүй байсан. Бидний үйлч. За тэгээд энийг авцаар ортоог болохоор. Тэр би нэг юм 3 онгоцтой өгшөө гэдэг шүү дээ. Яг авцаар ордны. Тэгэл тэр чинь бас хуваагдна. Тэрнээс баруун хойшоогоо одоо юуних улаан орон буюу 53 дугаар сургууль. Эвгүй гарууд. Ийшгээ чулуу аваа ботаник. Тий. Эвгүй байна гэдэг эвгүй гань штэ. Ийшгээ нэг голын замч яваа кино үлдрүүтэй 13 мөр гэдэг дандаа нэг юм хил заахтай. Тэр мэдэгддэг хөө. Өөрийн юу гэсэн. Чи ихтэй бас тэгвэл аргагүй маа. Тэгэхэр чи харин би ч юм хэлдэж шүү. Тэгээ тийм үгт нөгөө хиний офицерийн уугна нэгдүгээр курс орчтой гэхээр сүүсэгэн чи ахнар чин тэгээ дуу авчихсан шүү. Тэнт л гоохоо. Тэгэхээр угсаа чанга гарсан байна. Бас ингэсэн гэсэн. Манай ангийнхан гэдэг гэсэн. Өө ахнахан нэг ганц хаолны юм уу. Манай бай. Өчтгсэн. Манай анги тэргээр амир алд шүү. Баячуудын анги гэдэг нь шүү. Гэхдээ ганцхан баян хүн байсан. Тэнд манай пүрүсүр нь л байсан. Манай мянган баярын хүрхэн байлаа шүү. Сүүстэхэд тэгээ ганцхан боломжтой. Тэгэл ганцхан хүн уцтай тэр дараа төлбөртэй ер нэг юм. Тэгээ тэрүүгээр ингээ ярьдаг бууж бүгдээр. А бу юу чи бууж чи танаа ангил үү? Тэгээ бууж чи бүрсэн чи манай. Хим бас танаа ангилсан юм уу? Далаа? Тийм шүү дээ. Тийм биш үү? Тийм. Фанк битийн далаа. Далаа. Тийм нэг анги далаа зэрэг дээ. Тэгээд эдэр чинь нэг анги болохоор нөгөө хин пүүжээ чи эдэр нэг анги найзуу. Клипний хөндөлд болдог. Айгүй их тоглоддог гэсэн. Далаа үнэхээр чадварлаг. Хайртай юу? Тэр хайртай тийм аягаал тийм. Оо тэр мундаг залуу. Дээрээс нь авьяастайгаас гадна яг сонирхсон ертөнцийн төвхтэйсэн. Гэхдээ хүн өстой зөөлх. Зөөлх үү? Их гоё нэг ихтэй нэг нэг яадгүй. Манай MC чих хорхон байсан л та тэр тийм. Тийм. Фанк бит манай нөгөө од мод одоо манай од ч удаа Америкт байгаа шүү. Америкт адка. Од. Од. Тийм. Акапелла амтлаг. Я бас акапелла амтлаг шүү. Уран бүтээл нэгдүгээр нэг талаа хөвсөн мэс. Өндөр дөрөв гэж байна. Тэр чинь танайхаа ингэ шүү дээ. Санаа ингэ зүрэн дүүлж байна. Мондог ангиус. Тийм. Тийм юм уу? Манай нөгөө драм театр жүжигчин отхон цэцэг бай. Манай нөгөө. А тийм отхон. Оркестрт тоглолт аюултай харилцаа барилцаа тоглолт. Тийм тийм. Сүрэг дүр юм. Сүрэг дүр. Өөр хүн зөөл хүн. Жохон юм идвэл ч. Тэгээд ийм хараахтэр зү. Амар гаргаж чаддаг юм тийм дүрийг. Тэгээд чи тэгээд мундаг ангиус. Чи мундаг жүжигч. Ер нь нөгөө зарим ангиуд ингээд нэг жоохон муу төгсдөг. Зарим ангиуд аягүй супер төгсдөг шүү дээ. Сүрэг үнэн шүү дээ. Гон оноро. Зарим ангийнх нь ингээд бараг ангиас нь бараг сайн хөтөл байдаг ч юм уу. Зарим нь амар байдаг. Тэгээд ийм сал. Өөрөө чи эзээс үйс зурж байгаа. Би чи нөгөө сэтгэл зүгээрээ. Би сүнс төсөх юм айд байгаад байхгүй байхгүй. Би чи сэтгэл зүгээрээ. Би чи сэтгэл зүгээрээ юу ахгүй. Сүнс төгсдөг шиг л ярьж байгаа нөгөө. Би зүгээр нөгөө юу сонсч ирсэн байхгүй тийм. А гэхдээ зүгээр би бол угаасаа тийм жүжигч биш юм чи надад сүнс сурах юм биш байхгүй шүү дээ. Идэ чим бол мэрэгдэн жүжигчтэй байхгүй. Заа ус сүнс төгсөн тийм. Тэгээ сүнс агай гой сургал гэж би боддог юм. Би сүнс л орох хэрэгтэй байсан юм шиг байна. Амьдралыг нөгөө амьдралтаа илүү ойрхон хүмүүсийг яг амьдралаар хүмүүжүүлдэг тийм. Хүндлэх ёстой. Чи хичээх ёстой. Чи өөрийгөө хөгжих ёстой гэдгийг л яг юм системтэйгээр л зааж байгаа байхгүй тиймд. Устаас шүү дээ. Асар их цогтой байдаг гэдэг нь бол хамгийн их таарахтай юм шүү дээ. Одоо амарч ах бидтэй ч цоцооч байсан доотлын курс төгссөн бол таагараа. Тэгээ хэрвээ зөвшөөрөл аваа за окей. Уран бүтээл дээр дантарж ажиллах юм чинь чи би гэхүү гайл. Гоё шүү дээ. Гоё. За, заа тэгээ сүүс төрлөө. За. Сүүсийн тэгээ баянгуудаас жоо яриач. Чи юу нэг яа. Сүүсд бол жинхэн нөгөө юм ийм хүмүүстэй болсон шүү дээ. Чи өндөр намаар нь дараа нь манайх чинь их өвөрмц анги хамгийн анхны хөгжмөд театрын анги юу нэг мюзикл жүжигчдээ гэдэг шүү дээ. Ингээл дуулах болоод нэвтрүүлэгтэй жүжигч мэтгэлдэг. Тийм анги аахгүй юу? Тэгээ нөгөө маш олон хичээл ордог. Бид төр юм акардийн хүртэл ордог гэсэн шүү дээ. Төгөл төр баян хөөр гэдэг энэ талтай нөгөө төгөл төрийн даралттай энэ талтай баян шиг юм хөөрхтэй. Тэгэл
ороод ирсэн. Ер нь бол шууд утгаараа манай их нэртэйгээ танилцсан шүү дээ чи. Уянгатаа танилцаад ер нь амар хүмүүцсэн. Нэг анги шүү дээ. Нэг анги. Манайхаа ангиас чи их олон асууд ирсэн. Тэгээ тэрнээсээ үлдсэн битээр хайр дурлал мандахаараа. Ура. За. Хөш. Хөй. За тэгээд одоо нөгөө гой гой юм ярья. Одоо тэр дээр их юм бол их нэгтэр чинь бид нар чинь бас бүгд үзэл найз учраас тэр хамаг чүлүүд ярьж За ер нь анх ер нь хэр бүжгнүүлдэг байгаа эхлээд танилцаас юм хэр бүжгнүүлдэг байгаа. Үгүй шүү дээ би эхнэртэй танилцаас юм нэг л өхөнтэй өрхтөг гэсэн 10 жилдээ уянга гэдэг. Тэгж л тийм ер нь их юм гэж ярьдаг. Манай нэгтүүд бол бүгдээрээ гэж ярьдаг. Чи чинь нэг ярьчтэй. Зарим нь ерөөсөө баг онгоноороо зандангаараа гэж яриад байгаа байхгүй. Чи чинь бол ерөөсөө баг харин өмнө нь нэг байсан жоохон туршлагатай байсан гэж яриад байгаа байхгүй. Тэгээ хоёу амир сонио. Хоёул уянга нэртэй. Хайгаа яваад тийм ааши уянга байхгүй. Уянгатайсан. Багахта. Уянга гэдэг нэртэй байхаар л. Гой санагдаад яваад тийм байл та. Тийм их гоё юм зүйл ерөөх санагдаад. Оо уянга ямш ерөөх юм байна. Уянгалаг л шүү дээ. За тэгээд за явлаа. Юу яг юу ярих гэдэг юм бэ? Өөр санхныхаа бүх юм ярина зүгээр бодог. Тэгээд өмнөх уянгач 10 жил юм уу? Тэ. 10 жил байлаа. За хамжилт юм ч удаа ярина яах вэ? Тэгэл бас. Наа сүнс ороо шууд юу эхнэртэй шууд 1-р курсээс шууд өрхөх гэсэн юмгүй зүгээр. Тэр дунд ч одоо туршилт яваа. Эхлээд ахна гэж хэлж илээ. Ахна ахна гэж байгаа л. Нэг 2 жил хамгаалж байгаа. 2-р курсээсээ ч юу хэлсэн дээ вэ? Тэр ч тийм 2002 он. Тэгэхээр чад юу 18-19 жил болсон шин. 19 жил. Чи чинь гэхдээ за 1-р хүү нөгөө курс нөгөө хамгаалж явах үедээ эхнэртэй танилцаад анх удаа гэр ороод явхад байранд орж үзлээ шин. Йоо, дотроо хөвсөн мэстэй айлцаа. Тэгэд зургатаар нь тэгэд дандаа өдөр болгонд хүүлдэг нь гарч идэг. Сансарт хөвс нөгөө нэг картон. А картон тийм. Баа, ингэж бас ийм байл. Би ч гэсэн баяа айлын хүрэн болчлаа. Юу баяа? Манай сэтгэлээр аим гоё баа гэж бас үлдчихэ. Би дандаа хэл. Би аим баяа л үргэнгээ. Хой, хороолын өгсөмөл гэсэн дохоор. Хурдийнх нь тэнд авцсан бүгдээрээ байдаг. Та танахыг хаанад үсэ? Гэр болохоор яг нөгөө юунд эргүү штэ. Гэр болстэ. Унсан хансаарч. Манай би бол имэдэр ерөнхийдөө байсан бас. Ээж маань Солонгос руу яваад аа айл зүрэ жижиг чисэж нэмээд. Нэг хангалттай айл байгаагүй. Намаш юу нэгэл багийн амар их юутай айл мэл өгдөг. Юу нэг хэцүүгээсэл гарч ирсэн шүү дээ. Тэгэл тэр үед ч угаасаа бүгд нөгөө бидний үеч бүгдэрэг тэр туулж гарч мэдчихэж байгаа шүү дээ. Тэгээ тийм юу амттай гэдэгтэй олцсон. Гэтэл нөгөө цогтойг нөгөө ярьдаг шиг манай хавьч л бидний муухан нохошгүй л орог ингээд баг ингээд өдөр зургаад гаргаад ингээд хаймаа гаргаад гаргаа хайчдаг шүү дээ. Ингээд байж байдаг чинь орой нэг хоо яа ингээд дууддаг гэдэг шиг л дээ. Ер нь бид бүгдээ тэгж л үссэн шүү дээ. Аавч нь бүгдээ ажилласан. Би тийм байсан би гэж яриаггүй. Ерөнхийдөө юм давлгаан донд орсон. Манай аав ээжийн үеийн хүмүүс ялангуяа аамаар хэлмэгдсэн байхгүй тий. Бүгд ажилласаа цомхтолд олоод 8 их гэж үзээ шатаалт. Тийм нэг шашин ган зараал ингээд. Тэгэл би гандынгийн дэнчтэй туулын дөрвийн хүүхэд. Тэгээд аав маань болохоор чулуу аваа руу нүүж утсан. Тэр нь чулуу аваа гандан чулуу аваа гандан. Имэдэр явас тий. Имэдэр. Гандан дэ чи имэ. За тэгээд нөгөө сая гоё яриа явах гэж чад чи яачлаа. 1-р курс, 2-р курс хүртэл за одоо нөгөө хамгаалж явах үедээ ер нь хэр ер нь яаж вэ? Сүс мүсэр хэрэг иргэлдэж чи? Бужгнуулж яв гэж юу? Аа дунд нь нэг хүн арга гарсан юм байна. За тийм. Яг гур болчих. Нэг гур болчихж байгаа юм даа. Тийм байна, тийм байна. Тэр мэддсэн гур гэдэг чи хоёр гэсэн нэг нь мартагдуулаад байгаа. Нэг нь дунд нь орж гарна өстэй тий. Нэг яг өстэй яг нэг орж гарсан юм байна. Тий. Тэр угсаа манай өмч мэдчихэж байгаа юм байна. Ороол гарсан юм. Ороол гарсан юм байна. Аа бас нэг жоохон ороол ороол ороол. Нэг хэд орж гараа л оо тий. Тэ чи одоо 1-р курс ихгүй юу? 1-р курс чинь тэгэл бужгнуулж штэ хүн чинь пээх. Хөтөл курс үү юу хийсэн гэх хэрэгтэй юм зүтэй. Нийллээ. Гэтэ намайг дийж одоод тийм амар болж үгүй юу. Би ерөөсөө тийм байгаагүй шүү. Юу? Ямар юу тийм болж өнөлдөг? А шалг малг гэж үү? Тий. Шалгч биш л дээ. Би гайгүй шүү дээ. Тий. Зүгээр нь сүүлийн үед гашуу тарахгүй. Та бүтэ нийлээд охтуудтай шоудж үзсэн үү? Энэ олон жил хугацаанд. Аа. Байхгүй юу зүтэй. Бодоод байгаа юм. Хараг байхгүй. Тайлны хаан наацгийн арай Я нийлээдтэй алтан мат гэж боддог юм шинэ. Битэрд баг байхгүй. Битэр ч нэг барагсаад байх юм. Заахгүй. Тий, барагсаад байхгүй байхгүй мэн. Тий, байхгүй мэн. Хаяа. Нөгөө хөдөө орнотгаар тоглолт моглолтоор явхаараа тэнд явж байгаа группийн хүмүүстэй ингэж хамаа хамаагүй ярьж арай тэгж бодоод байгаа юм шинэ.
Ингийн хэрнэ. За энэ яриа чи байж болог байна. Чи би 2 дугаар курс дүгж орж явчих чи. Наа дээр хэрч ороогүй чи байж. Тэгээд 1 дугаар курс явчихна. Халт нэг өөр бол явчихлаа тий. Яа ийм үсэд тий. Бас найзууд юм чинь гээд хаяа би алдаг мад гэж ярьж байна. Исто тийм баг. Бааж исто ч алддаггүй шүү. Амар сайхан сэтгэлтэй баг. Хоёр ер нь бол оролцсон юм байна тий. Ой. Тэрийг л дандаа андуурдаг. Өнөө тэрийг андуурдаг. Исто. Чадгүй. Тэг тийм битэр юус ер нь битэр чи юус ёстой мөрөөр мөрөөр амьдлахгүй юу? Ялтам гайхаад байхгүй юу? Юу гэж ийм гой надад тахгүй битэрч юу гэж гарах тийм аа юу гэж гарах тийм чи чи бас нөгөө битэрийг ер нь жоох юм шалиг малиг гэж бодоод байсан шүү битэрч ёстой тийм шүүхгүй аа тийм харин хамгийн дуугаа хүмүүсүүд айгүй нойтон гэж байгаа шүү битэрч юм амт тал дээр бол ингээд амаараа ингээд тийм дандаа амаараа ингээд хүн амт анхаар шалиг ч юм шиг тийм чи бол жинхэн би тэгтээ уугнаа угаасаа анхаарал за уугнаа угаасаа царайны бит та тэгээ мондөг амны яри хөгцсөн угаасаа алдаг байх гэж бодсон тэгээд уугнаагийн нэг ярилцгийг уншчихлаа сонирхолтой гэр бүлэр гарсан нийтлэлцгийг уншчихсэн тэгээд оо манай очин бүр эрт амьдралаа төхнөлөө давсан тэг гэр бүлийнхаа нэг юм сошиал хөгжөөл гэр бүлийн бүлтэй болоо болсон гэхэл тэгээд яг нэг цаг хугацаа чинь нэг урлагтай үнхэрийн хайртай байгаад тэрнийхээ төлөө үнж цэцгээд байгаа хүмүүс чинь ингээд нэг юм одоо хүмүүс яриад байгаа карьер гэж нэрлэдэг байгаа зүйл шүү дээ тийм нэр хүнд нь олон хүн таньдаг олны танил болоод эхлэх хугацаа хүртэл энэ чинь нөлөөлдөг юм уу гэдэг хүмүүс мэдэж хэлсэн байхгүй ха тэрнээс өмнө бол өөстэй ганц би инст шалиг инст бараг өөст им муутагач аль хэвс нь хардгаар тийм кино болгоно тийм чи өөстэй кино болгоно тийм киногаар л хүлээж авдаг шүү дээ хинтэ тоосон кино гоё кино шүү дээ гэрлээд тоосон кино 247 кино 247 тэр гоё кино тэр гоё кино Тэр бас чихэн бүчнүүлдэг үст тэрэн дээр манай одооны нэшт найруулагч төв Тамир найруулсан шүү дээ. Тамир найруулсан гэдэг тийм шүү дээ. Тэр чинь болдоогийн хийсэн гэдэг бас нэг залуу байд. За за одоо болитгүй холио ихний цэр байгаа л дууслаа шээ. Эхний дугаар бол юу? Эхний хэсэг бол аягүй тийм аягүй тийм чи юу нэг төлөвд орж байгаа юм байчлаа шүү дээ. Өөрөстэй яг тэр Яг энэ нэвтрүүлгийн жанрыг хэн авч явах вэ? Хөтлөгчнөрд авч явах. Тий. Тэгээд тэгээд үгүй ялгаа нэг байхгүй юу? Тэнгүүд чинь нөгөө нэг хоёр нэг хөтлөгч ороод ирэхээр битэр чи тэнэг болчтой юм байна л да. Мэргэжлийн хөтлөгч ороод ирэнгүүт хоёр хөтлөгч. Тэр зүйл нь бол одоодэр чи битэрээс л одоо юм асуусан. Би чинь улаан балын нэг оролцогч болсон юм чинь нэг зэн чинь болоод шүү. Тэгдэг юм байна. Би бол voice mode-д ороогүй шүү зургуна зүгээр. За, одоо ч хамаа намуу гэрнэ. Ер нь яа дэ ярэ. Юу яруу гадаа. Шийдчихлээ шүү наас. Нэг юм шийдчихлээ. Хойд зөндөө шавчихсан. Тийм дараахан байгаагүй үстэй тэ бачаа. Гүү гүү. Гэхдээ дараахан л та. Зүгээр шоуд дээр чинь зүгээр бааранд орох чи одоо чинь нэг гайвуутай биш үстэй. Гүү гүү. Тэр бол байх хэрэгтэй. Хойд хоёр байр л ордог шүү дээ. Чигшгэ зурх. Хөөе. За ордог уу? Яа. За орохгүй. Араа айгүй удаж чинь. Гүү би ордог байсан чи хэлж чинь. 2 жил болж байна. Яах гэдэг тийм бичи. 2 жил гээд. За өнгөрсөн жил ороогүй ч магадгүй зүгээр баг. Тэний өмнө зогсоо зүгээр. Тавч зүгээр тавлиг гэдэг үстэй. Тэгээ. Тэгээ уугнагаас юм асуу намаа гинхэн яа. За болие. Хуйгаад өвдө хэдүүлээ. Хм? Хоо. Хуйгаа нөчгтэй. Өөтэ манай яад чи даруулхтай. Аймаа даруулхтай ялт бол. Чи юу нөх хэрэг даруулхтай гайгүй үстэй. Даруулхтай үстэй. Тэгэл. Хоёлоо ер нь адилхан дөө тий. Хоёлоо ч яг шоу. Амдэрлийн юм аяг адилхан. Хоёлоо ч шоу жигтэй 11 12 гэж хэлчихсэн. Энэ хүн яг гэр бүл нэмэл тий. Но амбулэн нэмж яхад би араас нэмжилээд тэгээд яг энэ миний амьдралаар л замдаг шв чи. За одоо би одоо амьдралыг ч одоо нэг хүн цааш гисэн болчихно. Баг тэр нэг хүн ингэж хөдлөөрөө тэгвэл тийм өгт гар нэгтсэн явж гисэн. Тэгсэн шв. Яаж охин хийхийг зааж өгөх юм бэ? Надаа хэд төтлөө амьд гүрээ өөрийгөө тэвч тэгээд яа зааж гисэн шв. Хэрэг байсмаар л. Тий. Байл жишээ нөгөө яах ёстой хизэн хийх. Би хэлчихсэн нөгөө энэ байрлаавара гэж хэлсэн шв. Бас нэг үүлдэт ингэ одон тод гэдэг байрлал. Биш биш ингэдэг гэсэн нэг айгуу чухал байрлал. Би ч юмдаас заагаад өгч. Энэ хөлөө яг энэ дээр ингэ тавь. Ингэ нэг хөлийг энэ дээр байдлаа. Тэгээ эрхийн урууг нэг хоёр хуруу мэд чадгаад ингэ ирэм байрлал гэсэн хэрэг байхгүй. Ойлгоч. Ойлгохгүй наа. Нэг маныг ойлгох байхгүй зүгээр. За чи чиний ч ойлгохгүй л дээ. Дараа нь хэлэх юм шиг тайлбарж өгнө үү. Зүгтэр хамаагүй ярьж болохгүй юм ээ. За. За тэгээд хоёулаа бол ер нь ихтэй их тарддаг тийм үстэ. Энэ шоу утгаараа. Тийм л хүмүүсүүд шүү дээ. Аямаа. Гэтэл уух нараа баг. Аа. Тий.
ялтлахаар уухаараа нөгөө хэд тахаа мэдээ өлчтэй тэр үл бид бид гур ялаа ерөөсөө ийм тустар бол юм ялаа байхгүй яг адилхан л та хэдс яхаа мэдээ өлчтэй гэсэн. А гэхдээ маргааш нь бол бүтэн өдөржингөө өстө гөлгөнтийн нөгөө гөлгөө гэдэг нэг ажил гэдэг шүү дээ. Ингээл байж байгаа юм ингээл ингээл маргааш нь хамт дээр шиг л ярьд шүү. Энэ хүн уудгуу муудгуу шоудтгуу одоо уудгуу ээж яа юу идэх гэсэн үг. За хоёулаа л уудгуу гэдэг яг сайхан найз нөхдөгөө яриад ууж байгаа. Бүжгэлнэ бүжгэлнэ. Аа бүжгэлдэггүй. Бүжгэлэхгүй. Алкоголь ирэхгүй. Тэгээ юу хийдэг вэ шээ? Өөр юу ажиллах вэ? Бод. Тэр шоуны хугацааг юунд зарцуулдаг вэ? Бод. Яагаад 11 тарьдаг? Хоёулаа сүүлийн гараа мараа 9:40 үргэлжлээд дуусчихдаг гэсэн шүү дээ. Энэ цаг 2 цагийн хооронд та юу хийх вэ? Цаг 20 минут чинь түгжилж байгаа байхгүй юу? За за. Мо түгжин шүү дээ. Түгжин түгжин. Минтээс үрл. За. Аймад үгүй. Тэр яг түгжих ба. Биш биш биш. 20 минут юм уу 10 минут л түгжих ба. Минт тийм хасъя. Боли. За. Хасъя. 30 минут хасъя. За нийт цагийн хугацаа та яг юу хийдгийг? Нийт цагт та арай гэртээ орохгүй ингээд шинэ харсан дээр босооч босоо. Аа. Шинэ цаг маг. Мэдчих шүү бас. Хэвээ цаг яг мэднэ гэж бодож байгаа юм. Мэдчих шүү энэ ч бас. Яг тийм бол тэг төлөрдөг байх л да. Тэг төлөрнө. Заримдаа машиндаа суулгаж хүмүүс энэ ямар хот байна гэж сонсдог шүү дээ. Аа дэгж байгаа. Тэг дэгж байгаа. Тэг тэр мэдрэмжээ заавал авдаг. Шинэ дугаар сонсгоч тэг. Цоошин. Би яг гоо юу авч явахгүй юу? Энэ юу ямар хөө яг хөө яг хөө тэгэхээр гоо олон хүнээс сонсоо тэгээд тийч бас нэг өөр явж за тэгээд амар сонио ингээд би бас нэг сууж байсан л да сууч хайлаа машин өөрөш гоё машинтай гоё үгж өгдөл тээ аа маа ингээд асан урд нэг хүн суусан юм санагдаад та бүлэх нэрээ бүлэх нэрээ сантлангээ бүр ингээд над заримдаа над мацсан юм би дээр босгоч гоё юм яасан бэ аа сая тэгээд та тэр яг гоё дуугаа сонсоо яг хөвтүүлсэн байсан тэр тээ нилээн бүлэх тээ хөвтүүлсэн. Өнөр мөнөр найм гоё. Уусаа өөрөө гоё өнөртэй л тээ. Гоё өнөртэй, гоё өнөртэй. Сак. Уусаа цацдаг хөхгүй. Хорц. Яа. Машин үлгэр гоё. Хайсан суул модэлтэй. Халаагч малаагч тээ. Би юм ярихгүй л байгаа даа. Энд зүгээр. Зүгээр яг өөдөө буцааж мемор орж ирж байгаа хөхгүй тээ. Үгүй шүү дээ. Машин дээр суул яг тэгж хөгжим дуугаас сонсож байгаа. Нөгөө төрөл төрийн хүн сонсож нөгөө юу аав. За энэ тэгвэл нөгөө жоохон дутуу ажиллахсан юм байна. Тэр дээр дахиад ажиллана шүү дахиад засаад юм байна шүү дээ. Бид нэг хамтлагийн дуучид чинь нэг ваа найзууч байна л да. Бүгдээрээ нөгөө дууга машин сонс хамгийн зөв саунд дуурдаг тий. Гой хөгжимтэй машин хамгийн тий гой тохиргоо хийсэн. Хөгжим ер нь машинд л хамгийн гоё сонсогддог тий. Гэхдээ тий чи нэг хоёр хүнээс суулгаал тэгэл одоо сандлыг хөвтүүлж одоо бас хөвгээр өөрөө зөвсөгдөх багт тий. За ямар байна? Яг намайг бол уугна хизээч чамаг гэсэн хизээч хөвтүүлдэг бас. Оо зүгээр би бочхон босгож байгаа ч. Тастаа хүмүүс байна хөвтүүлдэг. Хөвтүүл сонсохоор их чи хөвтгэрээ гой сонсдог юм байсан гэж байна. Магадгүй тийм. Яг хөвтгэрээний юм хэлээ. Яг чи хөвтгэрээ гой сонсдог юм байна. Тийм баха. Чи ямар гой юм бэ? Яг таны хэсэг гой юм шээ. Би яа тугаал байгаа даа. Би юм ярив. Би зүгээр ярихаа зүгээр. Уянгаа энэ хоёр өнөөдөр алдчихгүй байгаад айгаад байгаа байхгүй зүгээр. Тэр яг тийгдэг байх уу? Тэр машины хөгжим бол яг л тийм их юм болчих. Машиндаа л их. Хүнтэй машиндаа л. Хүнтэй сонсгосон. Өөр яач чадах вэ тэр хөөе. Менэс том тэмдэгтэй чи тээ. Тэ шүү дээ. Ганц олдож байгаа цан машин гэж үү? Зөв. Чи яг зөв шин машина дандаа гоёор гой машин авцсан байдаг учраас бас тийм байна. Гэхдээ дандаа том зай тээ. Хүнэлгүй байдаг. Тэрээс дандаа суудл нь халдаг. Чи суудл нь хатгуун уу? Одоо л яг тийм хэмжээнд ирж байгаа юм л да. Та ч юм бол дээр үе одоо эртнээс мэдэх юм шүү дээ. Аа, ямар гоё юм бэ? Баа зүгээр ингэж хэлэх үгүй болж сууж байгаа. Би юу ерөөсөө та намайг яасан гэж бодоод байна. Би яагаад зүгээр гоё зүгээр надад гоё л байна л гэсэн шүү дээ. Би яасан юм? Гэхдээ би өнөөдөр бодсон юм. Уугна ирэх гэхээр уугнаад ирэхээр нөгөө нэвтрүүлгийн өмнө би нөгөө ярилцсан байх байхгүй юу? Аа, яг баян намаа ингэ яриад хараад хүмүүс бас загнаадаа хэлдэг энэ коммент ч гэдэг. Би над чинь сая энэ би тогтсоор шүү дээ. Алууцсан шүү дээ. Би ер нь баян өдөр нь бүр ингэ баг 1000 коммент орж ирсэн. Баажи цааш, баажи цааш. Идрэгийн тэр бичлэг өмөрсөн тийм. Тэр бичлэг өмөрсөн. Сүүлд аргаа орж байгаа юм чи. Би хүртэл өмнөсний стресстэй бүр яах юм? Нүх баггүй. Идрэг тийм юм жижиг юм санаа зүгээр. Гүү би санаа зовгуултаа зүг. Гэхдээ над чинь өөрөө энэ гэж болж байгаа. Би маазраад байх хэрэг надад тэгээд маазрахаа больдим үг жодод энэ. Маазрах гэж юу гэсэн үг? Гоо тэ нүг чинь хаа хамаагүй нэг хүний одоо чиний миний нэг охин мохинтой байсан чи ярьчихвал маазахгүй байх байхгүй. Тэрийг болоод зүгээр ингээд өнөөдөр зүгээр мөрөөдө дугуй яж гад ингээд зүгээр дуусъя гэж бодоод байгаа байхгүй. Тэгээ ярьчих юм бол хоёлоо буруучих гэдэг байхгүй. Тэгээд маазаж болохгүй юу ла. 50% засахгүй.
А нөгөө тэр нэг дуурайд байгаа биз? Эндээс төгөөдөгч шүү дээ. Манай хоёрын доо хааны хаан уу? Манай хоёр ихдээ доодох. Нэр ямар хүмүүсэд ингэ камерт нь харуулж болдгоо юм уу? Гүү юм байх юм аа. Тэр манай нэвтрүүлгийн шууд юу шууд доош гомно шин хаан дээ тий болохгүй. Наа чи тайсны юм юу те видтэй биш шүү дээ. Шал өөр видтэй. Яг яа нэрээ шас ааш шүү тий. Тэр шүү. Цараа сочин сочин. Бид нар нөгөө хамт байсан хараад дасчих дасцсан тий. Олон жил энэ царайг ингэ харахаар өөрөхөө тасдаг хөөхгүй. А тэгээд шууд ингэ харуулах юм бол тэгээ энэ чинь нөгөө нэг аав ээж хүүхд хүмүүстэй үдчихдэг шүү хүүхд төрлөө шүү гэж болохгүй тийм баагаар дасаж болно дасаж нөгөө ингэ харуулж харуулж болоод ингэж юм дий тийм хуртан гэж ингэ хөл мөлөөсөн тийм нэрээс тэр бол супер шүү би нэр янь яар ямар арок нэ гэх юм аа гэж бодож тийм чи жинк хип хоп байх хипхопар наа чи юу юу ярьж байна нэг дуун дээр ие гэсэн шүү чи нэг дуун дээр үг хэлсэн шүү үг хэлсэн шүү нэг бүтэн дуун дээр тэр дээр цомог болоо гарцсан тэр дээр нэг бүтэн дуу эхлэхэд юу гэж хэлдэг гэлээ амдэрлийн минь юу мэдэхгүй мартчихжээ. Тэг яг аамир гэдэгсэн. Амдэрлийн минь гэдэг аамир усд гэсэн. Бүхэл бүтэн ингээд юу үлдчихэж байгаа хоолоогоо. Ариастэй л та. Ариастэй байх тийм. Авиас нөгөө гаднах вид одоо төрөх хоёр дээр гой хосолж яаж яг бүх юм дээр урлаг болдог. Урлаг бол бүх юм дээр аамир ус гэсэн. Дуучдахгүй ч дуулах гэж утсан байгаа. Гэтэ хүн нь үнэхээр сайн. Царин шиг биш үхгүй. Жинк энэ царайг аа хүн хэлцээч гой. Хүний гаднаас нь битээд өгнө гэдэг үг чинь. Тийм. Энэ үр ингэдэг анхаа яг юм манай хойгаг ингэ яг анхаас нэг царайг нарах юм болов шүү дээ. Нэр хүн гайхна. Энэ одоо юу юм бэ? Анхаарах юм боё юу юм бол тэгэх юм бол тий. Энд ч тээ заа одоо яг жигдэг юм шүү дээ. Хойгаа гад болголоо. Энэ манай төлөвч энэ ганц нэг манай нэг баска гэдэг найзгаа бас хөрхөн. Тий цаа чигт одоо юм балга уучлаа шууцаад нэг карьер ахаа сэргээхгүй бол тий. Баска гэж юм. Баска юм. Ямар? Яс юм яаж оролцсон? Лакс ин хоол иддэг. Нэр энд яаж аа цаад битэр нөгөө нэг нэвтрүүлэг дээр хоолд ороод хоолд чинь араас орж бичлэг ингээ хийгээ сууж байгаа. Итгэх үү? Хутлаа гэдэг. Хоол идээ. Ээ хамт уу? Тийм амжилт явж байгаа бүр баах юм ярьж байгаа. Гэтэ нэрээ яг энэ нэвтрүүлэг хийж байгаа гэхэд бас итгэмээргүй хямд төсөр аргаар хийж байгаа юм шүү, тэ. Тэр гар уцаар бичсэн тийм нас. Би ч гэсэн амар баг маг ингээл бүү маа гэл. Чи кино зураг авч байгаа. Чи нэг гар уцтай хитэн камер. Та хоёр бол тест мөнгийг олж байгаа юм байна. Энэ нэг нэвтрүүлгийг хийгээд ингэж олон үзүүлээд ийм болон спонсортай гарч алах юм байна. Гүүгүү манай нэвтрүүлэгч аягүй үнэтэй бүтэж байгаа. Нэг нэвтрүүлэгч дундаж байгаа нь 27500 бүтээд байгаа байхгүй. Тэгэхээр аягүй үнэтэй бүтээд байгаа. Бас тэгтээ бас өндөр төсөв шүү. Тэ өндөр төсөв. Тэгээд тэнгуүдээ Калтенбергээс 15 авчиж байгаа. 15000. Тэгээд хасгата гараад байхгүй. Юлонг чи хоолоо өгөөлөө болчиж байгаа байхгүй. Яг энэ санхуу махыг энэ юм ярьж байгаа зү. Тэгээд хасгаа ч юм уу. Яри дэх юм шүү дээ. Юурээс яаж хасгатай вэ? Заримдаа өөрөө ч юм уу гаргаад. Өө сая үгүй үгүй гэсэн чинь. Хойд ихтэй нэрнгэсэн эндээс мөнгө олж цалин авдаг биз дээ. Хойгоо цалин авдаг биз дээ. Тэр чинь шүү дээ. А тэр юм зөвсөд. Тэр чинь хойгоо бүлээн зөвсөд. Тэгэхгүй баазаар дэвтчих юм гэрхгүй байх. Хэрхгүй шүү дээ. Харин дээ би идэхгүй шүү, ингэчихсэн шүү чинь нэг юм арай л. Уу надаа жүжигчдэд эд үе оргил үе гэж хэлмэл заяа. Залуу хүмүүсд эд үе оргил үе юм байна. Тэгээ чиний эд үе оргил үе яг 2010 оны үе юу? Одоо чи зөв сүүлд кинонд авахгүй гэсэн хөдөлгөгч болоод яваад байна шүү дээ. Тайзны нөгөө юм кино минунд бол ер нь ихтгэл үнэмшил их хэрэгтэй байхгүй юу? Одоо оргил үе одоо л эхэлж байна. А тий. Одоо эхэлнэ. Тайм байгаана та. Чинхэн одоо болцсон боловсорцсон тэ юм харц хүний жүжигчдийн нүдний харц марц тогтох өөрөөд өгөхгүй. Одоо л эхэлчихэ. Чи намайг хөшөө хөшөө 50 үрлэгээ таа гэж бодож байна. Яг оргил хэсэг чинь. Тойло доглоод байдаг уу чи? Миний хувьд бол хөшөө. Урлагт бол яг одоо хийвч юм асах. Эхэлж байгаа юм уу? Юу ч амгүй хэвчээ. Би ч асуудид дур кинонд дур торохоо болцсон гэж бодож байгаа шүү. Энд одоо тоглоно. Тоглоно. Хийн. Өөрөө хийн тоглоно. Одоо нэг контентад дуусчихвал тэгэл том төслөд дуусчихвал. Нэрээ 6 жил болсон шүү. Тодорхой 5 оноос гэдэг чинь тийм. Харин яг оноос үл хэдрээс кинонд орох. Тодорхой. Хуучны кинонууд гараад байгаа тийм. Тодорхой ямар шалахгүй байхгүй юм шиг тийм. Хаслуу. Амар уу тийм. Оноос одоо топ элит үнэтэй хөтлөгч үз юм. Юу гэсэн дийлдэхгүй шүү дээ. Тэгэл ерөөсө хөтлөлөө телевизийн юу хөтлөлөө телевизийн юм яваад байгаа байхгүй. Ямар кинонд тоох ямар ч боломж واخгүй байна. Хүмүүс нэг наатай шиг ярьдаг байхгүй. Амар үнэтэй хөтлөгч мөтлөгч гэл. Уу ч чадчихсан байна. Ер нь гэхдээ тийм нөгөө хэрвээ зөвшөөрөөд нөгөө тэр миний үнийг зөвшөөрөөд наттай хамтарч ажиллаад хөтлөөд хөтлөх гэж ганцхан тэр өдрөө 5 цаг юм ярьчихтай биш байхгүй. Тэрний урдны байгууллагад очин тэр байгууллагын соёлд суралцсан ярилцсан хөтөлбөрө гарна. Би л тэгэж ажилладаг. Тэгээд одоо яг ингэвэл гоо яа тэгвэл энэ онцгүй байх тэгвэл ингэ урдны ингэсэн гэдэг. Би дандаа тэгдэг. Би бол угаасаа тэрнийг л хүсэж байгаа. Чадж байгаа л үнтэй л багс.
Дэрэс нь ингээд би ингээд одоо чи үнэ нэмдэг ч юм уу гэнгүүт дараагийн залуучууд ч юм уу эсвэл яг миний найзууд адилхан ханш нь өсчихдэг байхгүй. Тэ. Үнэ. Тэр чийг үд чухал байхгүй. Тэ. Тэгэхгүй бол ингээд хүмүүс үүдлэх арай огцсон мөсөөд байна уу? Яад яад яа. Юу нэгэд олон жижиг мадсанаас нэг том авцсан байгаа амар байдж штэ бас. Өтөө. Түл чи яагаад нэг өрөөд 10 шинж жилдээ байна. 10 л өндөр юм чи. 15. Яа. Баргал юм уу. Ийм хариулахгүй байгаад айгүй зү ингээ элдэн зэм асуу тэгээд сүултээгээ дугуй авахгүй бол айгүй зү. Тэгээд Монгол дүр хамгийн хаал хэмтэл юм нөх тий. Тий штэ. Аа. Бүх юмний бүгсэн дээр байдаг юм. Бүх юмыг хаадаг. Бүх цогтой хөлч хүмүүсийг дөргиж тасгийн гэж отов шүү. Энэ доонууд нэг читтэй л тий. Тэр супер. Гэ. Залуу бахта, жоохон бахта. Нөө бас нэг хүн мөрөөддөг шүү. Хизээ бид нар ингээд шоу ингээ хаадаг болохоор. Үгүй нэр тэрийг асуу. Шоу хаана гэдэг бол хамгийн нэр үндэ таамлах юм ажил үү? Баг бахта гэдэг үү? Бид нар жишээ нь ингээд хөлбөр гаргахад хамгийн нэр үндэ гэдэг нь хаана үстэй. Тий. Тий. Бид нар жоохон бахад хамгийн дандаа л нөгөө харан хурд нектон тий. Арина сарагч нь л хаадаг юм шиг. Тэгэхээр тэр үтхэнгүүд Лумино бол панчанд л явна шүү дээ. Панчан шүү дээ. Панчанд л явна шүү дээ. Хамгийн дөрөнд гардаг. Панчанд явах үе ястаа үе юм чинь байна. Тэгэхээр чи угаасаа нөгөө хүн сонсдог явах толоо залуу хамтлагууд угаасаа тэр чин дээрээс нөгөө ахмтайгаа нөгөө манай урлагч чинь түн угнаасан яг айгуу том хүндлэлтэй, респекттэй тийм. Ахнаар угаасаа хамгийн сүүлд гарах хэвээр. Тэрнтэй хинч мархгүй. Тэд нар л хаах хэвээр байхгүй. Тэнгүүд одоо бид нар бас ингээд одоо бид нар чинь бас нөгөө нас иттэй байлаа 22 жил. 22 жилийн түүхээр бид нар чи одоо тэр юрг очичлаа шүү дээ. Тот шин залуу хипхопуд маань ингээд бүх ингээд юунууд маань ингээд дандаа залуу болчиход байна. Тэгэхээр хаах бол гоё. Хамгийн сүүлд чинь бас нэг л тэрний хүн өөрийнхөө хөдөлмөснийхөө хүндэтгэлийг авч байгаа эхэлж байгаа зүйл шиг байна тийм шүү дээ. Энэс тэгээд тэгээд гэхдээ тэр сайн хөдөлмөл хэрэгтэй. Нэг одоо уучтай нэг гаргаал ширээнээс хасаа бүжгэлдэг үед л өмнө гарч ирээ ирдэг гэж бас ойлгож болохгүй. Ямар ч арга хэмжээн дээр ямар ч цаг үед ирсэн хүмүүс гараал. Хэр нь босгой. Наатаа чинь л таашлуулчих. Тэрнээс лүмөнөг мэлж шүү дээ. Маш мөр мэдгүй. Наач юус хотод орчиход одоо юм. Би аа. Байжтай найз хасварсан гэж. Хамтлагтай найзсан биш үү? Тэр наач юу ятсан ба? Наач гэдэг яг хотод орчиход бол гэхдээ бас удууд удаж байгаа. Нилээм бас. Одоо хотод чичлээ шүү дээ одоо сүүлд. За яваа юм атцал. Тажиг болж байгаа. Сүрэн биш тэг энэ муугаа тэгээ даваа явчих гэж боддог байхгүй. За баярлалаа. Тэрээ өөртөө тэгээ чи даваа явчих гэж боддог. За уугна. Ингээ. Одоо энэ хүүхэн шуухан ярихгүй байлаа заа. Аа. Тэгээ тэгэхгүй хамтдаа болгочихно байлаа. Тэгээ тэгээ зүгээр нөгөө юу муу ярих. Уудаг муудаг л ярих байлаа заа. Тий. Сүүлийн үед миний мөн айц нэг сүүлийн 1-2 жил ер нь жоохон уугаад байна уу юу? Чарал нэгтчих яахгүй. Хог тий. Золигч. Золиг тий. Би ч юм ер нь их загнадаг гэв юм. Чи одоо болоор очий гэдэг тийм. Яс тийм их уудаа мөн. Хөө нүү хөдөлгөн дээр очингууд гэдэг нь уугааддаг болсон байлээ ер нь. Үнгүй юм чи. Яг чи таадаг жилд чамд чин дор хийж хамгийн багадаа 150 хоног. 7-оноос 3 таарагдсан гут нэг сонин нэг жоохон халаалттай л яваад байдаг байсан. Тэр бол ихтэй шүү. А? Тэр бол ихтэй шүү. Биш биш. Тэр чинь ихтэй нэг юм согтой биш нөгөө ингэж би ойлгодог байхгүй юу? Энэ чинь хөдөлгөлт нь тийм байгуулгын. Гүг. Энэ чинь тийм. Яаж чутсан захирлын юм уу юу нэрэд за ингэ барьчиг л бариулна шүү дээ. Би л тэрийг явуулаад авахгүй даа. Тэр багш юм хэзээ тахил тайз дээр гарахгүй шүү дээ. Тийм тэнийг юм бол хаач авахгүй шүү дээ. Зохион байгуулж байгаа хүмүүс нь юм барьж ирээд байхгүй. Ингэ жилдэх гэдэг нь даа. Тэр гоо тэгээ тайз руу амсчаад гарч байгаагүй. Буучаад цумшаад юм дээ. Э дуусаад юм ажил мажил болсон бол яг хаа зохион байгуулагч нар дараагийн ажиллагааны контакт байх хэрэгтэй байхгүй. Намайг нэг удаа ашиглаад тэгээ мэр лумино өчт юм зтэй. Жил бол гачраад тийч хаваад чадахгүй штэ. Тэгээд намайг бол би дараагийн ажлаа бас ярьж штэ. За дараа нь яах вэ? Дараагийн арга хэмжээ бол найс гоё байл. Оо баярлаа уу гана ямар гоё болоо. Тэглүү яах вэ? Окей яасан гоё юм байна. Хаа ганц зэрэг татах юм бол байна. Тэг ганц тулахч гараа авчиж болох юм уу? Би чамаг юу найзч юу юу юм те их яаж байгаа шүү юу. Болохгүй байна. Аа энэ урт хугацааны юм гэрээ их гэдэг аа ойлгохгүй байна. Аа ойлгоо. Бүр урт хугацааны хийх дүүр урт хугацааны юм их гэдэг шне ч одоо. Гур татсан. Зөвхөн нэг удаа л гээл болохгүй шне. Тэгвэл гур татсан зөв. Тэгвэл гур татсан зөв. Тэр яг 7-оноос 3 байдгийг нь амжчихтай. За ажлууд орж ирээд байна шне. Тэр 3 татснаас юм бол дараагийн ажил орж ирж байна шне. За за за. 3 татцаа гараа явж болдгоо юм уу? Тэг 3 таа гараа явчих болдгоо юм уу? Дандаа хийгээ. Болдгоо маа гэдэг чинь. Заавал тэгэл 7-8 байм байх. Тэгэхээр үлдэж мүлдэх. Ойлгохгүй тээ. Дараа тэгээд уудгүй юм чи ойлгохгүй. Шоо муу тарцсан байх тэгээд үлддэг нь юм уу ч тээ.
Тэгэнгээд болохоор бол тэгэл яг 3 цаг хүртэл сав хаа. Ялгаа авахгүй шүү дээ. Өөрөө төрүүлж гарч яваад машинда хүмүүс сонсож сонсож байгаа ордог те. Яг айлын хүмүүстэй байж ууж иж байгаа. Яг айлын цагт ордог. Аха. Хинтэй байгаад дэрүү баажтай байгаад л тийм. Тэгээ цав чинь миний нэгт олоо тавьсан баха. Үгүй байлгүй яах. Оо бааж өвтөр. Байлгүй яах. Би уу найг үүш тарчихад байгаа шүү дээ. Би харчихад байгаа юм байна. Аа уунаа ч юм бас улаан загалмаа юм хийж төлөвлөгч те. Тий. Хүүхэд залуучуудын хөдөлгөөний тэргүүн өдөрдөх зөвлөлийн гишүүн. Аазаас дадгарсааш энэ. Тэгээ хүмүүлийн ажил хийх дуртай байна. Би бас өөригөө чөлөө цагаа хобби ч одоо сагсан бөмбөг юм байх энэ гэсэн чинь биш юм бэ. Би яг юм хүмүүлийн ажил хийх дуртай байна. Өөрөө сонирхолтой. Хобби гэж юм. Тийм бэ. Бүр донтчих юм бүр. Оо найс. Тий, тэр чих зүгээр л гоё. Тэгээ хүмүүлийн ажил хийж байгаа. Харин сүүлийн сая бүр корона гарахаас өмнө нилээ их явлаа. Коронавиг юу гэсэн бас явчих шиг харагдаж шүү. Ганц карантин ээ. Хойл харин дарааг үн дээ. Тэр наа чи баян авч юм чи. Тэр юм биш. Улаан загламаачтай гэнэ цагтаа шууд төв хөл. Тэр улаан загламаа шүү дээ. Нэг юм имплементтэй машин мэтэр чи манайх шиг чөлөөтэй. Улсын онцгой комисс бас хамаардаг. Аа. Наа дараа баруун чинь байдаг аа. Чинийхтэй наад сагал өвсөн өстэй гоё болчих юм нэгээс гоё. Харин. Одоо энэ жоо ихтгэлгүй л байгаа. Хадаа гашаа гоё. Гоё гоё. Үнэхээр гоё. Одоо яг энэгүүрээ тэгээд Африк төрсөн гэдэг нэг кино бичгэд үзсэн наа. Хүн чинь нэг одоо манай сая сүүлийн жилийн хугацаанд чинь манай сагчд махчд ер нь за ингээд иргэн тойрны хүмүүс афро би ч утсан зөндөө юм байна тэгээд яг том шиг мэд зогсон юм бол байсаг гоё байна. Гоё шаарч үзээ. Өнөөдөр үгүйсэн манай нэвтрүүлэгч юм. Би бол бас өнөөдөр нэвтрүүлэх жоох өөр байлгыг гэж утсан. Ань байлгах ч гэхгүй тооч ч гэдэг ямар ядраа. Үгүй ээ. Би өнөөдөр нэвтрүүлэх яг өөр байлгах гэж байгаа. Ягаад тэгэхээр нөгөө дандаа л нөгөө маазардаг нөгөө баажи дандаа л баазардаг уугна баймирг байгаа юм бид нэр. А за ямар байгаа ухаан таагүй. Тэг өнөөдөр нэг жоохон тийм нэг жоохон уус төмөр яриад ч юм уу цөмөрөө тэ. Гэ нэм уус нийгмийнхаа ирээдүй ч юм уу те дараагийн 8 жил л те тэрийг ярих гэж бодохгүй юу харагдсан ажилтай тоххгүй байна. Би өөрөө бидчих хийчихээд байна. Би гэж ярих гэдэг. Хүш надад юм аа шидчихвэр. Яг надад юу юм яхаар зогтгоо нь сони юм байна. Зогчоо ч юм би тоххгүй тоххгүй. За ингэж манай нэвтрүүлгийн абаажи ялт энд ялт хоёр нэвтрүүлгийн хоёр юу гэж байна. Яг чи гэдэг. Дороороо юм бэ? Үгүй ин ямар дороороо юм бэ? Ош нэвтүүлэг явж байгаа чи. Ямар энэ харахгүй энэ телевиз юм биш үү? Наа их хэвэл. Наа орчлог аваад ирсэн шээ. Тэ. Энэ чинь радио телевиз нөгөө тав хөгжсөн юм байна. Тэ. Энэ чинь ойлаа нэг сөөсөн биш л тэ. Ош очлаа. Чи яг аль сургууль төгссөн? Тэ. Хүмүүлэг төгссөн. Гэтэ олон улсын хүмүүлэг юм бүдүүлэг юм юм. Дараа нь хүмүүлэг дээр. Сэтгэл зүйн гэдэг байна. Гэхдээ тэгэл хүмүүлэг төгссөн юм уу? Тэгэд манай салбарт өгсөн хацаа яж байгаа. Танаа салбар юу юм? Танаа салбар чи дуу үст. Биш ээ одоо ингэ бөө нийтэд яриад байгаа шүү. Урдгийн салбар. Урдгийн салбар томоор. Зургт радио хэвлэл мэдээд бүгдийг нь оруулаад шүү дээ. Гоё яаш шүү. Гоё орж ирж шүү. Өш битэн шүү. За очлаа. Нэг юм л яг би яг энийг яг чам дотоос ахын хөвд хэлж байгаа шүү. Ахын хөвд цаа. Энийг амтаач жоо хааж үзье. Атал дээр жоо мөнгө өгөө. За одоо хамгийн ингэ чи. Хамгийн ингэ чи. Хамгийн чи. Нааш нааш. Манайха харж байгаа хамгийн ингэ чи. Энэ нь өмсч юм аа. Хөлх North Face өмсөв. Энэ нь өмсч дараа. Брэндийн нөгөө хинэ нөгөө галаагийн нөгөө юу өмсчихсэн бохоо. За энэ бол болж байна. Гүү гүү. Яагаад уухаа шүү. Яагаад тийм. Гүү гүү биш биш биш. Яг адилхан нөтүүлгээд адилхан мөнгө болоод байгаа бохоо. Энэ нь ийм энэ нь ийм байгаад байгаа бохоо. Аа тийм байна. Энийг бодох ёстой. Алж байгаа мөнгө юм аа. Энэ бол холж байгаа биш. Эндээ мөнгө өгөхгүй бохоо. Биш энэ. G class. G class-ийг сая зараад аав ээж рүүгээ нохот очичих юм биш чи юу солиод байгаа. Гүү гүү. Чи яагаад ингэ одоо яах вэ? Чи камер авсаач юм уу? Аяш. Ахагт одоо нэр уучлаас болио юм ярилсан. Аа яах гэж юм уу? Тэгээд урд нь ток шүү дээ, тэ. Урд нь ток одоо тусдаа гараа сар л болчих. Стар телевиз хийж өгдөг байла. Аа. Авдгүй байла. Тэгээд яагаад тэр гэхдээ энэ хэлсэн шүү дээ. Айгүйх мөнгө олдог байсан. Бид нар 30 микрофон авчихсан байсан. 2 микрофон авсан гэдэг. Аа тэг чи тийм яаж. Тэгээ 28 микрофоны мөнгө хайлтсан байх. Хэдэн жил боллоо? 6 гаруй жил боллоо. Тэр чи одоо телевизийн бичлэг явж байхад ерөөсөөр орж иж болохгүй заагаагүй. Уу бид тэрсээ нааш очиж чадсан. Таатай шууд дуун дээр нь уучсан байна шүү дээ. Харин амар уулаа уучсан байна шүү дээ. Чи өчтөр 288 өрүүлжүүлчихсэн гэсэн шүү дээ. Тэгсэн юм уу тэгшээ. Уу хаа. Гэтэ уучлаа энийг бод. Чи яа зүрийн хард санджаага. Брендинг юу энийг ингэсэн байгаа байхгүй. Бартер шүү дээ. Аль бартер юм? Бартер энэ ч. Энэ бартер. Энэ нэг амбрелатай бартер шаацсан юм шиг. Аа за тий. Энэ чинь юутай бартер? Чи энэ зэг нэг. Гүтэр ара өөр ара өвлийн гут. Урман тогч ингэдэг юм. Зуны бүүт.
Ой, хэвчээ наач өвдөн чи. Тэгээ би зүгээр яг хэлий те. Та хоёр маань бол яг энэ цаг үеийн одоо яг юм орчин үеийн залуучуудын төлөөлөл байхгүй. Тэгэхээр нэгээр ингэж бас ялгаатай байж байна. Энэ ялгаатай амьдч болохгүй тийм. Ялгаатай. Уу энэ хоёрын найз болсон юм уу? Мэдгүй би л зүгээр одоо зочин болоод энэ сууж. Гэхдээ ер нь бол гэхдээ ер нь бол манай хүмүүс орсон хүмүүс манай л найзууд болчихдээ шүү дээ. Одоо ингэ чи нааштай. Чи ганцаар зогч. Чи нааштай. Чи нааштай. Би дөр бүр манай хүмүүс орсон байхгүй. Одоо ингэ шууд суулгаад явчих л да 2 минут. За баярлалаа. Үнсэ урчлагаа авчих л да. За тэгээ уучлаа. Чи утгаар нэвтрүүлэг рүү орно шүү дээ. Гэхдээ нэг юм хэлээ. Нэвтрүүлэг дунд руу орж ирэх бол бүр байж бол хамгийн муухай тийм бүдүүлэг заwaan байлаа гэдэг. Энийг тий. Одоо яг энэ үзэгчд маань Уу. Гэж би боддог байсан бохгүй юу? Гэж би боддог байсан чи. Манай нэвтрүүлэгт орж ирээд та сүрприз болчоор гэсэн байхгүй юу? А сайн бол би сүрприз болгож хэлэг байхгүй юу? Энэ хоёр орж ирээш нэг тийм сүрприз болохгүй юу? Энд болохгүй шүү. Үстэй чи зөвхөн манай нэвтрүүлэг. Тэ гоё ээ. Тэ гоё. Би энд чи хайртай байхгүй юу? Чилээтэй. Чилээд гоё биш тийм аа. Тэгээ нөгөө хэснээ ах цах гэж хөндөлдөг мөртлөө ингээл яг nice орж ирээд nice nice гэж яагаад. Тэгэх гэхдээ нөгөө урбан токийн Шо Urban Talk гэдэг Urban Talk гэж нэр хоёр чинь ингээд санджаа уучлал хоёр хамт яваал байдаг шүү дээ. Аа за. Хамгийн байд юм уу? Байдаг байхгүй. Байнга байдаг. Юу сарддаг шүү дээ. Байнга байдаг байхгүй. Тэгсэн чинь санджаа байнга байдаг. Байнга байдаг. Хамт хамт амжирч хамт хамт үтлэх юм. Хамт үтлэх. Тэгсэн чинь Urban Talk гэж санджаа нэг ч зөвөр авдаг гинэ. Тэгэхэр найр гахаа. Тэгээ би уучлаа мэдээ одоо найзыгаа ингэж шуулж олон жил явж болохгүй шүү. Найзын хүрээнд бас хязгаар авах хэрэгтэй шүү. Ядахтаа ингээд 50 цаас өгдөг шиг тий. Би юу вэ? Би өгөх нь аваад 50 зүг наа. Би ч нөгөө 4 цавчуулаад чам 50 өгч өгч байж байна. Тий. Тэгсэн чинь чи нөгөө юм байхгүй байхгүй. Аюу сонь. Би бол өгдөг өстэй. Би бол өгдөг өстэй 50 бол өгдөг. Хүмүүс 50 өг ойлгоч байдаг вэ? 50,000-ийн төгрөнгө тухай ярьж шүү. Гэтэ 2006 оны 50,000 шүү. Бас мөнгө юм байна. Тэмэт. Тий. Ай хөөхөнтэй яг нэг баарнаас нөгөө баар руу амжичих гал. Хойлоо нэг машинд ингээд суугаал те. Пижиг нэг гүүн те. Дөрөв баар орчвол буцаачих гад идэх гэхгүй. Хэлцэлд гэсэн шүү. Тэгэл тэгэл дуусаал нөгөө их хөдлөн шүү. Гэтэ дуусаад 30 гэж хэлэх нь зүг юм байна л да очоод. 20-р мань өрчөн шоудчих юм чи. Бэлээ те. Надад 50 өгөнгөтэй миний мөнгөөр 20-р шоудс. Би тэрийг одоо л ойлгоогүй юм. Тэр шоу. Бааж бол би бол тийм үйл гарах юм зэрэг гайхгүй. Тэр шоуны мөнгө чинь би гаргах байх. Яг бол бас тийм гаргачихгүй. За би нэг дааж байгаа гэж лам их. Яг бол тэрийг мэд хэмжээний хангалттай удаан бас найзлчихлаа 1100 доллар. Яаж ингэж яаж. Та хоёр муухай хөхтөн. Би та хоёрт найзлахаа боллоо. Ер нь боллоо. Та хоёр бол ч та муухай хөхтөн. Тэг. Өнөөдөр ярилцсан байна. Би ер нь энэ уурмын токи уучлалтай очих найзлаа. Чам нэг зүгээр хөхгүй шүү. Үгүй би бол толгойг нь эргүүлээ чинь зүгээр. Ат тэ уурбан ток надтай нэхэд би л баяжаад учир дарын зүр ээж аргуу явж магадгүй шүү. Ахин ял бааж энд ялт гэдэг. Яг нэр нь урдаа байж бол ялт энд бааж байж болоо. Үсгэрээ бэ чин ихний үсгэдэл. Яг чин хамгийн бүр хамгийн 35 дахь үсэг шүү. Тэр их амар үсэн шүү. Хичээл зүйл төр ер нь 35 үед хүүхдийг нэг цаг дээр шалгаж амжихгүй шүү. Амжихгүй юу? Даалгавар малгавар амжихгүй шүү. Тэр бол зүгээр танай багш тэр бол танай багш чинь нэг нөгөө. Энийг би яг асуусан гэхээр яг нөгөө анхаа битэр дээр тохиолдох байхгүй. Анхаа уугнаа гэдэг шүү, тэ. Нэг удаа би ер нь яхаар юм уу? Мч маа дүү би нэг урд нь цоллоо юм болтол яг л ихгүй. Ингээ та бүхний өмнө хөтлөгч уугнаа анхаас мангар юу гэсэн гэдэг нэс. Тэгвэл ахаа уугнаа зүгээр юм байна. Чи чаас урчтай юм. Гэхдээ энэ сайн нэг юм их гэдэг. Манай багш шиг хэзээ ч асуудаг байсан гэдэг юм яриад шүү дээ. Хэрэг уусан гэдэг аахгүй. Та хичээл хийдэг байсан чи тэндэл байд юм аахгүй. Гэхдээ би үнэн юм хэлэх гэдэг гоо юм гэхээр багш нь үнэндээ л бас тэнэг багш аахгүй. Манай багш нь л амар зөвөн биш. Аа яа аа тэнэг дээд дураас гэдэг. Холд байгаа нэр л айгүй ачихтай аахгүй. Яас хизээ ташихтай аахгүй тий. Тэр чинь солидөг байсан шүү дээ. Танаа багш нэг аагаас нь л явд юм байх тий. Тэгээ ялтж бас. Тэгээ баажийн ялтдагт яг тэр бас үнэн байгаа ч ялт. Гоё одоо тэгээ сонсогддог бүр яг ялт бааж ихэр нэг тийм сонирхол. Хүний нэр ялт гэдэг нэрэнд эхлээд их дургүй байсан. Өтөх гэж авах юм баг тэгээ яах вэ? Тэгээс үүдээ их дуртай болоо. Тэгээ би хүүдээ нэг хүний нэр чинь хутга учраас илэрхийлдэг шүү дээ. Тэгээ хүүдээ болоо хүүдээ ямар нэр өгөх вэ? Ялтын кин гэж явна тэ. Тэгээ би ялтан тэмүүлж гэж удаа ялтын тэмүүл гэж нэр гой. Яс яг хүүхдүүдтэй төгс, тэнгис, тэнгэр гэж тэ төгс оо энэ гахамшигтай амьдрах тэгээ тэнгис далаа шиг уудам сэтгэлтэй тэ тэнгэр мэт юм агуу амьдрах. Тэгээ нөгөө миний нөгөө яг нөгөө юу гэдэг бол аваагүй юм ба шүү.
байрлалыг зааж байгаа гэж болохгүй. Охны байрлалыг аа хүү гараад ирсэн шүү дээ. Тингэр гэдэг хүү гараад ирсэн шүү. Байрлалтаа би ч хийсэн юм даа. Ахихан зааснаар яг уу. Гэхдээ нэг юм дээр алдчихо. Би ч ихтэй бид нэг юм дээр алдсан. Би ч 3 сар битүү гараа гэж хэлээ өстэй. А уух уулт бас. Уулт шүү дээ чи. Уулт. Наа ч дандаа уулт. Чи систем идэг. Тэгээ чи би ч юм тэгж хэлсэн шүү дээ. Жа дандаа нэг гашин гушин юм дан кол уугаад байвал охинтой л бол. Тэ. Тэг чи тэгээ нэг болчч болдог байхгүй юу? Тэгээ болчч болдог зүгэрлж шүү дээ. Ялалт. За ялалт. Манай ялалт гэж жижигч яах байдаг шүү дээ. Ялалт жижигч. Аа мундаг жижигч. Мундаг. Тэрийг бид яг яах гэдэг байхгүй юу? Аа бас хэлмээ. Яг гэж хэлдэг шүү дээ. Яг гэдэг нь эвгүй те. Төрнийх нь муугийн нэр. Баж энд яги. Баж яги. Тэний өнө багийн яг энэ дээр хоо. Баги яги. Миний хол зүгээр баги гараа хэлдэг юм шиг. Яги гэж хэлж байгаа юм болохгүй юу? Яги гэдэг чинь. Наад чи угсаа нөгөө нэвтүүлэлт дээр би оронгуудад оо яги яги гэдэг юм надад чи гэдэг шүү дээ. Тэгээ бүр ийм юутэй. Сөйсийнх нэг ийм бүүнэр хийдэг юмтай. Яги яги яги. Хей хей хей. Яги яги яги. Хей хей хей. Яги хей. Яги хей. Яги яги яги. Хей хей хей. Аа нөө. Бич юу? Би бүр ингэдэг. Яг яг ин яг тэмпэний. Гэт тэр үед ял ингээл гайхаад байгаад. Тэр үед ингээс очиж идэг л гоо. Ял чи таадс хэд дээр юм бэ? Хамаг дээр. Хамаг дээр үстэй. Дүгдгээд хамаг дээр. Яг яг чин 4 5 ч дээр нөх хэдэ юм тийм бах шүү. 5 дээр баха тий. Ийм бах. Тэгтэл байдаг гэсэн. Гоё. Чи чи ялтас. Чамтай ойрлт юм чамаас ахвах хаа. Надас ураг ахвалч нь 5 дээрийг бол надас ахвалч нь чи 84 биш үстэй. Тэ яг яг чид хэдтэй юм бэ? 78 9 оны юм уу? Надас ч дээр юм бэ. Тийм бах. Мондог жүжигч чинь шүү дээ. Мондог. Би нөгөө нэг уугна хэлж байгаа нөгөө мөрдөгч гээд боловсруулалт хийсэн нэг сериалд цагдаагийн дүр бүтээч гээд нөгөө гоохгүй юу? Тэд найруулагч бас. Тэгээд гэсэн окей гээд яг нэг цагдаагийн дүр гэсэн жүжигч чинь болдд ялт хоёр гээд хоёр мондог жүжигчтэй ямар ч юм нэг сценд хамт ороод үдцэн шүү. Бас гоё юм билэ. Тэгээд одоо би яг тэр хэсгийг гэрте аваад хадгалсан байт. Жүжигчин тал дээр. Тэгээд би тэр юм үнзи юмсэн татаарэ. Нэг хулгайчин дүр яддаг шүү. Аа нөгөө бустай хариг үндэлтэй гардаг. Бустай хариг үндэлтэй. Амар. Чин за чамаас яг одоо гоё асуулт өсөй. За тийг. Чиний хамгийн Монголын жүжигчдээс хамгийн супер гэж боддог жүжигч юм бэ? Би байна. Би чамаас өөрөөс. Тий яг гэнэ жүжигч байсан. Шалсан. Эрэгтэй жүжигчээс ёо. Хөө эрэгтэй юм эмэгтэй. За хоёуланг нь. Эрэгтэй эмэгтэй. Олон хүмүүс байна л да. Хөө ганцыг нэг л нэрлэ. Бас тэр эрэгтэйгээс бол тийш үү? Ялт тахгүй шүү дээ. Эрэгтэйс ялт гоё. Гоё тий. Эрэгтэй ялтыг болд эрдэнэ хас гоё. А болд эрдэнэ. Мана бараа гоё. Бараа юу? Бараа гоё. Хүмүүс ч нөгөө нэг юм инээд мен ч гэдэг юм жанраар нь хүлээгээд авсан. Сая тэр Фауст маус тэр тэр хоёр бүр алсан. Би үзээгөө дараа нөгөө бичлэг үз ихнэрийнхээ комент наамд ёо бичлэгнүүд нь хайлталт үтсэн аахгүй. Оо супер супер. Чи тэрийн үр тоглолтой байхгүй. А тийм үү. Тэгэхээр чи амар урамч тэр байхгүй. Гэтэ энэ юу яхин дээр ялтыг баг сэрүүн асар. Сэрүүн асарын зүйлөө нөгөө экстүцэр хийсэн шүү дээ. Тэрэн дээр нөгөө гардаг. Бараа юу? А бараа сайн сайн. Манай одно. Одоо одно гав яц. А тэр юмхтэй тал дээр супер шин мэдрэмжтэй. Ер нь гэхдээ л ингэдгийг тэрэн сайн энэ сайн гэж байхгүй. Одоо жишээлбэл нэг сагсан бүгд дээр гурвалгийн мэддэг дээр ихэ нэг юм скил нь янз янз хүмүүс үүдэг шүү дээ. Тэр тал руу энэ тал. Тэ энэ тал руугаа илүү чаддаг. Тэр тал. Жишээлбэл би чинь тэгэл одоо гоё гоё залуучууд царайлаг мариалаг хүмүүс зөндөө байгаад тах чи би ягаад заавал тэр хөөхөмсөг мөнхөмсөг дүр тагддаг юм бол надад илүү нийцдэг ч юм уу. Яраа нь хэллэг үйлдэл нүдний харц марц нь илүү л над руу юу байхгүй гэдэг гэж бод гэж би боддог. Гэж чи боддог. Би боддог. Тийм. Ер нь гэхдээ энэ юм уу? Аль жүжигчин юм бол яг нь олон дүр тоглосноор лаг биш аахгүй юу? Тийм. Нэг дүр. Дүрээ амжилуулсан. Тийм. Нэг дүрийг тоглох гэдэг юм уус бол. Би бас ялтыг тэгж боддог аахгүй юу? Ямар ч жижиг гэн дүр, бүр жижиг гэн туслах дүр тийм. Ороод гарсан гэсэн тэрийг ингээд бүг гэсэн энд үлдээгээ гарчдаг. Тэр нь амар супер. Болд эрдэнэ ах юм тэр та камерны одоо дэлгэцийн тоглолт мөн. Тэгм юм байхгүй зүгээр юм. Яг бүрдэн чинь ингээд тотооддоо байдаг байхгүй. Тэгэхээр нугас нэг жүжигчдээс ингээд асуух гэж энэ хоёр жүжигч. Тэгэд эмэгтэй жүжигчээс манай хатан цэцэг. Супер. Отох жүжигч супер эсвэл. Отоо гоё. Супер гоё шүү дээ. Отоо цэцэг гоё. Сак. Сони энэ тий. Тэгээ өөрөө тийм өөрхөн зөв юм байж тийм амар ширүүлээ. Үгүй шээ. Яг амар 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 төлөвтэй. Ингээд зөвлөхөө. Аа гэх юм тий. Айгуу тийм зөв юм. Тийм. Ирцэн шүү дээ Америкаас. Тавыг авчиж байцгаач. Аа отоо ирцэн аа. Тий. За. Хэстэ тоокс. Энэ нэг байцаа. Эзэмдээч та хоёр. Энэ юм бинэ. Хамт юу нэг шоуд хүнээр нэвтрүүлж дурах дэмий юм байна. Тийм үү? Хамт баларч шүү дээ. Хамтдаа баларчих юм. Өөр л айтайгаа. Одоо ухаалагдсан юм яриа л дуусна. Харин дээ одоо ингэх гээд байгаа. Одоо Лумногийн анхаа хойгоо битэр хүлээлттэй байгаа.
байгаад байгаа байхгүй юу? Цадгаж за ингээд AMC орсон. Одоо ингээд юм чинь байж байгаад оруулаа гэдэг. Тэгээ орж ихэр яг юм болох юм. Би биенийх нь ног ярихгүй. AMC төрөйг тгсэн мэт энэ хүнний. AMC бичлэг цаг 2 цаг хийгдсэн шүү дээ. Тийм ээ, тийм ээ, тийм ээ. Гүй гүй яаж тэгэхэд ихтэй заавал тойрч амар ухаантай хүмүүс юм чинь. Заавал тийм охин шуухан хүүхэн хөөр ярихгүй. Тэрийг ярихгүйгээр бас гоё байж. Саний бидний энэ ярьдаг юм ямар гоё юмнууд вэ? Тийм шүү дээ, гоё юмнууд. Надад бол таалагдлаа би тоо ихтэй ярьсан. Тэгэхээр ялмалтай юм амар гоё. Хаяа нэг бүсгэнээс доош юм ярихаар зөв хүмүүс айгүй. Нэг гоё. Үзэлтэй хүмүүс айгүй дуртай байт юм л. Ямар ч хүний нэм сонирхдаг зүйл юм байна л та. Тэгээ тэрийг хизээч нэг юм офишиал нэвтрүүлэг дээр. Хэрвээ энэ сэдвийг сонирхгүй байвал та нөгөө хүн гэдэг юм шанараа алдаж яах гэж байна. Тэгээ чи чи. Яг шинийгээ сая бичлэгээ буцаж авч яах вэ? Ямар гоё юм бэ? Юу үг одоо? Чи одоо болчих нь одоо нэг төрлийн гоё болчих гэж шүү. Тийм. Жохон тийм эргчин тийм адгуулсан шиг шанаа тийм байх ёстой шүү. Тийм байх ёстой байхгүй юу? Хэрвээ та энийг алдаж эхлэвэл та бишэл болж байгаа юм. Угаасаа сармагчингаас гэж ярьдаг шүү дээ. Угаасаа тийм чинь. Шээ өө. Сармагчтай ямар холбоотой юм? Өөр юм адгуулсан шил чанар буюу юм. Яг л жоохон ягаад. Одоо их гоё эхлэх гэдэг чинь зүг захаа цаашгаа явуу та тэгээд тийм ч юу нь яадын хамаагүй ухсахгүй. Хамттай явчих гээд байна аа. Тэг явчих. Яг ингэж орчих. Яг ингэхээр хамттай явчих гээд байна. Би ганцаараа байсан гэж ярьж байна л да. Манаа нэг найз гэж ярьж байна л да. Тэгээ чигдчих гээд байгаа юм байна. Яа тэр гацаал орж ирчих гээд байна. Яг хамттай манаа нэг найз гэж байгаа шүү дээ. Анхаа магад ухшиндаа дандаа хүн хүн дүнжиг. Манаа нэг найз. Хүмүүс сонсолтгоо. Манаа нэг найз бүр өөрөө аим гой дуу моцоход өгөхгүй. Тэг манаа нэг чи нанаа нөгөө юм. Болж өгөөд нөгөө нэг өөр мэдрэмж ахын тулд эсрэг үүснэ хэвтүүлж байгаа төгсөөс. Манай нэг мисай мэдтгүй нэг жижиг сажиг юм хөтлөд өгдөг нэг найддаг байхгүй. Солио болно шүү дээ. Охин мохин найддаг л да. Гэхдээ асуучих гэдэг байхгүй тий. Манай найз ингээд өөрийнх нь дооны үгэн дээр нь дандаа яг өөрийнх нь амьдрал нь байж байгаа. Тэ. Гэтэ аац олж би үгэнд чинь яхаа заац олж багцсан. Аац олж би нэг ч үгэ бичдэг юм да тий. Нөгөө хоёр чинь тэр хоёр та муухан хүмүүс шүү. Ойрхон байгаа хүнийхээ тухай бичсэн шүү дээ. Бисэн шүү дээ. Би тэгээд яг анхааг одоо оруулахаар. Хүн ер нь огт болоогүй зүйлийг фантаз бичих бас дуусан шүү. Мэдээгүй зүйлийг хүн яаж тэгэж Эмс яаж намаад байгаа зингэ бичсэн тэгээд. Харин дуусан шүү харин. Шомболцол бомболцол гэсэн юм байл л да. Одоо ойлголоо тий. Яг л тэр тухайн үед шомболцол гэсэн юм байл л да. Би AMC 20 нэмэр яг нэг анх дээр хөдөө гарын тий мань яа уух юм а зөвцүүлчи майхан сав билэн 3-ныхоо яг энэ гороо яг нэг 3-ныхоо дагуулсан хөдөөлж санагдаа яаж болох вэ яг л хэлгэнэ ш тэгэл тий тий сонь тэгэ дагуулаа яваад байдаг хамгийн амар тэгэ хамгийн амар явчих хитэ таарсан гэж хөтлөгчтэй хөтлөгчтэй таарч байгаа гэж хэлсэн байгаа. Бас 3-3-ыг хөтлөө. Тэр цаашгаа зургуудаа удаа дараа ойлгоод байгаа. Тэр их ярих гэж байгаа юм тий. Юу яа, хоёул юу яа гэдэг юм бэ? Манай нэг найз тийгсэн. Тийм, манай бас нэг хөтлөгч ичих найз өө. Манай нэг ч. За, тийм ч яах вэ? Нэрээ апасны юм аа. Анхааг ерөөсөө авчиж болохгүй мэн. Амьдралын нөгөө бүх юм анхаач өөрөө юмртай гэлэхгүй яг зү юм над чинь гэж хэлүүл хэлэхгүй яг гоёор хэлээ явчихна л да. Гоё ингээд юугаар хоо гэдэг гэж байгаа ачил. Аа тэр аа ихнэрүүдэй гэдэг бол гоё шүү дээ. Тэр зөв гоё. Өмнөгийн 20 жил лээ 20 жил лээ тий. 20 жил дээр гарч ирэл нөгөө бид чинь би ихнэртэйгээ тоглолт юм зав яахгүй. Тэгээд тийм манай ихнэр нөгөө анхаагийн ихнэрээр дээд доор айл байсан юм аа. Тэгээд бид чинь нөгөө Түүнээгээ тоглож угасаал юм болж тээ. Ингээдсэн гарч ирэл гарч ирээд дуусал баашаатай болзаал анхаатай болзаал за баяр хүргэе мөрөө гэж. Манай их нар анхаа гэдэгсэн чинь би танай их нарыг баг багт нь харж ирсэн шүү дээ гэдэг нэг. Гэртээ нэг ингээд хөш айл юу хөтөч миний дорж хүүхд мөхтө харуулдаг шүү дээ. Танай их нарыг чинь баг багт нь хардаг байс гэсэн чинь анхаа. Аа их нарууд аа. Тийм юм уу таах. Өөр юу гэж хэлэх юм бэ тийм үү? Аа их нарууд аа. Өнөөдөр өөр юу гэж хэлэх юм бэ? Би хэлсэн бол аа тийм үл их байсан байна. Ямар ямар нөл явмаар. Тэгэхээр бас анхаа гэхээр нэр чи гэтэр нөх мэдээч хэрэг ярих юм байна, ярихгүй юм байна тий. Тэр үл угаасаа тийм үстэй. Би одоо чиний нөгөө даа болохгүй шүү дээ. Яг ал. Чив тэрх хөөг үгүй шүү. Чиний би яг тэгээ явж байгаа юм төсөөлөхтөхгүй шүү. Чив тэрх үл ойлгоо. Угаасаа төсөөлөд байх шаардлагагүй. Чив тэрх үл ойлгоно. Ер нь. Нэг үл хэзээ ч ойлгохгүй шүү. Наач гудамж нь доодоо гүтэн багт найцгаа гудамж руу гарч яах юм бэ? Галан сэдний хайс мэс батарей батарей дуусдгүй юм уу? Гэхдээ манайх чинь нөгөө чи нөгөө хайсан дээр л явж байгаа юм уу?
Яг чамаг нөгөө жүжиг хийгээс тө кинон тоглохоос ч хойш кесэтгэ болцсон шүү дээ. Кесэтгэ болцсон. Чи яг тэгээд хөтлөгч болоод дууссан юм байна. Ямар нэг юм нэвтрүүлэгт орж байгаа сэтгэлээс төрөхгүй нэг юм хоёр гар утас тавьчаад ямар гоё гоо сте. Гоё. Ой бас гэрэл тавьчихаа бас хөөрхөн. Гэрэлтэй гоо сте бас. Манай сайжиж байна шүү дээ. Зүгээр яг гэрэл нь яг гэрэлтүүлэхгүй байгаа хөх намайг. Яслал бас нэг тэ зочи авчихсан гэрэл. Чи микрофон толцсон гоо сте гоё чаа та. Ингээд ингээд вирус майрс байдгүй ингээд уцаар доогоор нь ю вайцлэр үнтэй байсан. Вайц үнтэй. Вайц үнтэй байсан. Тий. Эхлээд нь энийг авцтайг нь авч байгаа. Дараа нь уцхгүйг нь авна. Танаад тийм. Тий. Айгу тийм юу та тий. Гэхдээ манайх гэдэг айгу хурдан ингээд 3 мкф авцсан байгаа шүү дээ. Тэгээд түрүү ихсгээд уурбан тог насаар явчихад 2 жил явчихсан. 2 жил явчихад чи ингээд идэв. Нэг юм голтой дамжуул. Голтой тавил дамжуулж яваад байгаа юм. Одоо короныг үед бол бүр болохгүй шүү дээ. Ингээд ингээд л явж. Тэгээд хавтагч нар болчихчих. Тий. Бүгд нэр хавтагч болчихчих байгаа юм. Тэ коронохоро бүүнөрөө тусгаар татаад. Зяа зэн. За за. Ер нь хэр удаж байгаа бомб болцсон. Бараг болцсон юм шиг байна. Оо ангалт. Цаг өрөө. Тэ чи хэд метраж нь хэд гарц. Цаг өрөө. Цаг аруулвч. Цаг армаа. Яг энэгээрээ гардаг юм уу те. Тэр юу илүү хөвцдгийг те. Тэр нэг оролч токодыг таслал одоо дрилрүүдийг их хөвцдөг те. Бараг тэрийг үзэл ойлгочоор тийм. Ийм их ойлгочон тий. Тий. Гэтэ хоёул бол тийм амар инээсэн юм шүү дээ өнөдр. Гэтэ бүр дандаа инээсэн. Муухай. Битэри инээч ялж байгаа бүр дээш шиг өнгөтэй байлаа. Бүр тийм. Тэгээд хоёул гээд хин дээрээ гахаа үзгээд гээд. Гэтэ шигсэн дээ. Тийм. Тэр нөгөө инээд чинь битэр нөгөө хоёулахнаа нөгөө шоуж байгаа юм уу тий? Шоуж жагтаал инээдэг байхгүй тий. Ялтаа. Тасгал хийдэг юм тий. Би тэрий хойлох та нэг наа чи сүлд дуулах гэж ихлэх гэж байгаа. Тэгээ би нэг хоолны гамын уншуултыг. Намайг харин нэг өдөр машиныхаа ур цуулгаж яснэ. А задлан тий та надад тэрийг ярьж байгаа. Санал хэлүүлж байгаа. За гама уншиж гэж чаш. No. А тийм болцсон гэж юм да. За яг хөө. Тэг өнөөдөр яг гоё байна. Бас нэг заримдаа бас нэг юм бүр дандаа нэг маазуулаадахгүй гэж бас амар гой ч юм уу. Гүй зүгээр би угнаа угасаа нэвтрүүлэг үүтсэн мөх те. Үүтсдэг байд. Зүгээр ингийн яриа чинь хүн дандтай байдаг. Тэгээд жоохон инээ төвөртэй байхад бүр зүгээр стресс тайлаад. Тэр хоёр бүр нэг юм дарамтанд орсон юм шиг их. Тэр ток-оос олцсон юм уу? Нөгөө MB ток үлээ. Наа чи харин ингэдэг юу гадах вэ? Яг тэлтээд юм дарамт үгүй шүү дээ. Гүй би юу тэлтэн дараа. Тэгээд нэг юм болгоомжтой бүжигчтэйсээ уушгүй. Өнөөдөр чинь ингэдэг юм аа. Өнөөдөр чинь нөгөө наа чи харин нөгөө хоёул хамттай нэг биш өнөөдөр хоёул нэг хамттай нөгөө яатсан болохоор бас хамаг болохгүй байна гэж бодож байна. Манай нөгөө найз гэдэг шүү. Чи ч нөгөө миний нөгөө найз ороод байгаа болохоор хамаг гэж болохгүй. Тэгээд хоёул бүх юм холбогдсон. Тэгэл тоорт болон за сайн манай санжаа манай уулзрал явж гэнтер яаж байгаа юм бэ? Бүгд нь талархаж байгаа хөөх. Ямар нэгэн зүйлээр яг энэ цаг үед ийм залуучууд бид нар л ямар нэгэн байдлаар дуу хоолой олж илэрхийлж наа чи минийхээ уугаад байж тийм нэр баг агаар уудаг болсон шүү дээ. Амсаад байж тийм. Туслаар амсаад байна. Тэгтээ ингэж байгаа л орчдгий шүү. Астай. Орсон хүмүүс мэдж байгаа хөө. Ингэж байгаа даа. Авсан гэдэг нэг манай нэг ах хэлсэн энэ зэрэг яа. Тэгээ чи л уудаг болчихсон шүү. Ингээд уудаг болчихсон шүү. Танаа тэр ах чинь бол сөрхөө ууш тий. Тэр ах чаа. Гэхдээ танаа сүүлүүд танаа тэр ах мэдэрч хамт явж байгаа чам шиг айгүй таарад байгаа шүү тий. Тэгээ уугаа өөр үйлсэн шүү дээ. Энийг оно соёлтой хэрэглэх талаар айгүй их юу яадаг. Энд чинь соёлтой хэрэглэл гоё л хэрэглэн шүү. Гоё хэрэглээ наа. Хөөш энэ хальт миний түрүүс би нэг хоёр баглалаа шүү. Та нар ягаад гоё байгаас та. Үгүй гоё байгаас та бачи. Шалтан бэр бүр гоё. Өгтө хоол гоо шингэж. Миний найз гэдэгт сэнгүүр хадлаар бол үнэхээр төвс зөвх юм лээ. Радлан дээр юм лээ 1.8 та. Дараагийн дугаар сэнгүүр хадлаар яа за. Сэнгүүр радлартаа радлартаа найз. Бажи радлартаа болно. Тэг гоё тохирлын хэрэглэж сайхан шоудах сайхан байсан юм байна шүү. Тэг чи шинэ гоё хэлэхгүй л тээ. Угаасаа хэлэхгүй. Ухаан нөгөө нэг гоё хүмүүс үдтэй гоё нар гэж ууж гоё ярь. Гоё хүмүүстэй тий. Наригдаг хүмүүс байдаг. Тий. А бусааш нөгөө уугаал чи мөн гал муудаас тасраад тий. Эсвэл уугаал шууд уугаараа шууд ороод тий. Гэхдээ шүд тавиад тий. Шүд тавиад хэлдэг хүмүүстэй тий. Гэхдээ уугацсан маань гал үгийн сонсомоор санагдаад тэгэл гоё яриаг нь сонсоод ингэж наригдсан чи гоё хөх. Тий. Маш их хэлж байгаа. Би ч бас ганц асуулт асууж найзаасаа. Би мэдэхгүй л дээ чи тэгдэггүй байх. Би харж байгаа юм ч юусэн. Хоёроос шоуж байгаа юм чи. Чи ингээ уул ер нь доошгоо ордог гэсэн шүү дээ. Чи энэ доошгоо ордгоо ордгоо үнэн үү? Ордгоо үнэн үү? Зүгээр энгийн зүгээр асуулт шүү. Уухаараа доошоо ордгоо гэж юу? Доошоо норт юм уу? Бас үгүйгээр ялчих нэг адгуулсан санаа маань байхгүй болчих гад байдаг тий. Хүнээ байчих гад байдаг тий. Тийхээр бас буруучих гад байдаг. Их дээшээ доошоо бас их сайхан яна. Салгатай. Юу салгатай? Сайхан савлгаатай шүү дээ. За гэтэл эсвэл толгоорогоо орчт юм.
Эсвэл юм ярьж мэрэл хаа даа. Эсвэл гинт төмсгөрөг орчих. Тэрс бүгэл яг хүндрэнгүүт гэрлүг өгөөж амжаа. Манай хүн битдик болсон зүгээр хаалгас аваад байгаа юм. Заа баларсан ууш чи зэрэг чи. Шүнжингөө. Шүнжингөө юм байна. Вон л юм болоо ш. Их калор шатсан байх юм даа. Мм зэрэг маш ягаа автраад басдаг ш. Ялалт бол доошгоо юу? Дээшгээ юу? Дээшгээ дээшг. Ер нь их яриа олчтой ш. Доошгоо л орохгүй мэнэ. Орохгүй. Доотх нугаса сүүний 10 жил ажиллаагүй байгаа гэсэн. Тэр зүйл үлдэх гэж байна даа наачин тий. Доошгоо ер нь ордгүй хүн гэж байдсан болов? Доошгоо ордгүй хүн гэж байдгийн. Байт юм аа. Мангар уу гэдэг ш. Шууд гарлуу норчдөг. Гарлуу ордог хүмүүс аюултай. Гарлуу ордог. Тэр бол тест. Бусдыг хохороогод устдаг. Тийм хүмүүсээс ер нь бол хол байсан дээр. Тэр уугаад гарлуу ордог. Би тийм хүмүүсийг мэдэрдэг шүү. Хол байх юм. Би ингээл зөв зүгээр ирүүл ингээл яг 10 20 найз байсан. Аа сайн байна уу? Даа гүнгтэнд яг гарлуу энэ яг гарлуу ордог аа гэвэн да. За энэ тест нэг тийг үүнд так 2 цагийн дараа гүн. Юу нэ? Яг сайнсэн байгаад ингээл яг гарлуу ордог хүмүүс байт дээ. Зүгээр яж ингээл хэрүүл өдөөл ингээл Тэ хөөгээл ингээл тэг ингээл тий эсвэл зүгээр ингээл юу ч хэрүүл үдэж харж барахгүй мэт л оо яг тийм юм яасан бэ яг тийм юм яасан бэ гээд тий тийм үү гэдэг тий тий хүнийг ингээл гарын хөө гарын юм оруулах юм тий эсвэл зүгээрээс хүнийг гарын юм оруулах юм оруулж юм оруулаа ямар ч зогноо маань танд юм бэ тийм юм хүмүүстээс ер нь одоо хол байсан тий хол байсан тий тэгэл хамгийн гол зүгээр ээж гад тэгэл буруу таад ер нь тийм хүмүүс харин тийм хүмүүстээ нэг удаа үдцсэн байна гэж угаасаа хол байсан дээр. Энд амар үд тэр нэг. За за. Уунадаа баярлаа. Баярлаа та. Хүндтэй зочин байла. Хамгийн их хөдөлгсөн зочин байла. Баярлаа харин. Наад зах нь би үнэхээр болцсон баггүй. Монголын нэг хамгийн үнэтэй хөтлөгч болцсон болохоор бас хамгийн удаа ирэх хэрэгтэй юм байна. Уу яах вэ? Бас шууд дууд гэ шүглдэнгүүт нь ирээд ихэж муухан үнц нэг ирээл тэгэл багмуулаа шүү. Уу бас тэг тийм үү? Тэгээ энэ үн чинь яг тэрхэх гэлсэн баггүй. Чи оо юм аа. Жаахан дарамтлах гэсэн баггүй. Би болохоор зөвөр яг гоё. Унтаж тэмтэс дуурах юм. Сайн. Найз нөхөд чам юм аа. Миний нэр байлаа. Яг юм ярилжсэн та. Шууд өөр юм яриач тээ. Мөр ин хит хит одоо үтсэн. Мөр шууд. Аюу, хавс. Гүү та яасан ярил л та. Үгүй ээ. Чи сайн юу ярьж байсан? Оо, тороороо. Энэ хоёрч тороороо. Гаднаас хүмүүс орж идгэж тороороо. Нэвтрүүлэг нь өөр амар тороороо. Нэвтрүүлэг нь өөр зураараа. Сайн тэр хоёр орко. Орко бол хоёр телевиз ажиллаж байсан орко. Тэр өмс зүснийг нэг л тэр өмс зүснийг нь хараад нэг нь нэг түрүү яг хэлчихсэн юм чинь яг нэг талхалт дамжуулах гэжсэн юм. Үзэж одоо энэ нэвтрүүлгийн жишээлэл үзээд нөгөө зүгээр яг уу сайхан өөрөөхөө байх чинь юм ийм дотоод зүйлээ гаргаж чаддгүй хүмүүсүүдэд маш том энэ бараг юм школ сургуул болж байгаа хөөх. Оо гоё найзртайгаа чөлөөтэй ярих. Зүгээр өөрөө ингэж гоё илэрхийлж явах хэрэгтэй юм байна гэдэг. Би бол тэрийн хүмүүсийг авч байгаа. Бидний нэг ярьж байгаа утга учирндаа биш. Нөгөө хэлбэр нь их хүмүүс таалагд. Би бол надад тэр нэг таалагд. Би бас ингэж бодож байгаа. Яг хаа ингэ дий. Одоо нөгөө сүултээ бол анхул ингэж бас нэг жоохон хүү инч одоо. Одоо нөгөө олон жилийн турш нэг 22 жил явчаар чи тохоо өлчдөн штэ. Чамаачсан ингэ лэгдэг штэ. Ингэл нэг юм утлаа ингэ л. Нөгөө манайхан Монгол цанч юу хизээч тарилахгүй байхгүй. Хизээч чадлахгүй. Тэгээ нөгөө бүр хүнийг бүр улаан цай бүр заавал ингэж бүр нэг кайф авдаг. Доош нь хийжээс кайф авдаг. Ямар нэгэн байдлаар. За ухаан тамирахгүй шүү. Гүү гүү. Энд чинь ухаан дээ хагас ухаантай. Тэгээд одоо ингээд коммент өгөө. Манай нэвтрүүлэг үзэж байгаа хүмүүс доор бичих комментод бол зарим нь ахын байхгүй л гэж хэлж байгаа. Тийм үүш тийм үү. Би уншдаг шүү. Өөрсдөө зүгээр ихтэй комментиг харах нь хэрэглэхгүй бүлдэ. Яг зүгээрхээр нөгөө контент маань реакшн харж байгаа. Реакшн хүнд хэрнд хүрж ийн алдаа маань юм дээр нь реакшн байхгүй шүү дээ. Гүү гүү. Гэхдээ мэдээж харддаг юм шиг. А тэрнээс бол хин юу хэлэх нь уучлаарай тэр үлдээ. Түү яахгүй юм даа тийм. Бид нар өөрсдөө наа чи хоёгээ биштэй юм аа. Түү гээд аваа. Өөрөө ч ярихтаа шүсн үсэрдэг. Хажуугаа шүсээ ядах юм. Тэгэд уунаадаа ирсэнд баярлаа. Уран бүтээлд нь өндөр амжилт төсөй. Ахин ахин олон олон кинонд. Кинонд бол олохгүй наа чи одоо. Одоо л өнгөрсөн дээ. Тоглон тоглон. Уг нь ажиллаж шүү дээ. Үгүй ээ тэр нь болноо. Тэгээд одоо. Удахгүй тэгээ нөө корона дуусахаар бүх юм ингээ бүүм хийх байх л та. Одоо. Тэр үйд жаах шүү дээ. Тэгээ тэр үйд дахиад Бум игээд зөндөө мөнгөтэй. Хөш. Гоё стилтэй болсон байна. Баярлалаа. Би удаж чадвар хэцэг чи. Баярлалаа. Ингээл 200 авчаад. Хүн нэг явахгүй шүү дээ. Өдөр гэж байна. Ээ. За за за. Voice хийх гэж байгаа шүү дээ. Voice ирэх жилээс одоо энэ жил маш гоё шинэ контент хийх гэж байгаа. Бас орох юм. Тэрд одоо яахаа мэдэхгүй байна. Одоо шийдэг үү? Санд бол ирсэн байна тий. Ирсэн ба. Гоё шүү дээ юм уус ямар ч байсан. Им стрэтэн эфирт ирсэн. Манай юунд ирсэн. Баярлаа. Нэг юм тааламжтай, тайван
бидэн далангуу тэгээ сайхан гой мэдрэмж авлаа. Та хоёроос. Найзгаар өнөд авчсандаа баярлалаа. Гэтэ хоёул нөгөө зүгээр зүгээр. Хитгэхийн хитгэхийн найзууд ирэхээр зүгээр нөгөө хамаагүй юм ярьж болохоор бэлчтээ. Хамгийн илүүдээс хитгэхийн найзууд ирэхээр паян нөгөө баярлах болч. Одоо эртний дээр үеийн мөртлөө тэгээд ийм одоо мундаг хүн байж ш нөгөө нас харгалцахгүй дүүнрийг юу бацаан гэж харьцдаггүй бас ээлж яддаг шүү. Тийм олон дүү. Айгуу олон надаас дүү. Яна хоолны өхөн үгээр лач аавэр юм ярина. Тэр нь 5 дүү энэ 4 дүү бол нэрдийг ялгаагаа. Зэрэг өгшин. Чи баг төрүүлж өхөн төрч хүрцэн биз дээ. Хүрцэн. Хойлоо болоо. Тэ болоо. 40 төр яг юм бодогддог гэсэн. Гүтгэл юмсан атлуулт юм байна. Атлуулт юм. Атлуулт юм. Суулгахгүй дүрүүл гэдэг юм. Атлуулт юм байна гээг юм уу? Үгүй. Атлуулт юм байна. Ат ат. Дөрөв дарсан. Тэгэхээр нэг юм байдаг шүү дээ. Тэгэхээр яхаа удахгүй удахгүй та хоёр нэг араас үрээд ирнэ. Би тэг хэлээд байгаа шүү. Яг хамттай өгшөн. Тий, тий. Угаасаа нэг үе юм хамттай л. Тий. Төрүүлээд явчихва. Гай бохо. Яг яг төчөөр ийм юм бодлоо тий. Төрүүлж бай. Би сүпи төрүүлчих гэдэг нь аагаад гайз. Харин тий. Төрүүлж орж өгөх шиг бай, өгөхгүй бай шүү гэж шиг шиг. Юм цаана айц нь яагаад гэдэг нь бас. Төчөөр яг тийм бодлоо. Төчөөр болгоомжтой болж маллаа. Өчигтэй биш нэг өмдөө ингэ. Нэг юм ярьсан цаа энэ ухаантай юм ярьчих ячуу. Ханг болчихо. Өчигтэй аавар хурдан шаагдчихлаа 30-оос хойш. Пүү гэж явчихсан. Өнөөдөр яг өчтөр яг юу уустай санахгүй ч таагүй юм. Одоо Чисэн шүүд. Нитгүй би ялав зогсчиход байгаа шүү дээ. Гүгүү. Пьюн тэгэл ингэдэг гэсэн. За за зүгээр. Тэгэл пьюн гэж явж байгаа 70 өрөө зогсчдаг гэсэн. Яаж гүгүү. Өгөөч өгөхгүй л зоод гэсэн. Зүгээр байж маань нэг юм тавьшвал би зөөр ч гэсэн 40 хүрэн. За зүгээр. Тэгээ та хоёр гүгүү тавьшилтэй нилэн болоогүй шүү. Нилэн олон жил. Нилэн жил дж байна. Яг 4 жил дээр. Хаа чи 4 жил дээр. 21 он гарцсан. Чи 3. Цагаасаар болоогүй байна чи чи. За за тэгээд өнөөдөр нэвтрүүлэг юм аа. Дуусгаад аа 31 дэх дугаар. Калтенбергд баярлалаа. Нэг мэлгүүрээ эрстрэ энэ гоё эрстрэ шүү. Юу лоо. Угаас хүмүүс мэддэг. Хөргөлттэй болцсон мэлээ. Хөргөлттэй. VIP өрөөнд нь үнэгүй болцсон юм ажил. Тий. Нөгөө корона зориулаад ингээд яг ингээд нийтэд суугаас сэргийл. Тэг хамгийн хоолтой. Тэг хамгийн олон тоочтой эрстрэм бас байгаа. А тэг дээрэс нь хамттай. А манай таун чайнлыг бас үзэж байгаа. Бүх хүмүүстээ бас бид шинэ нэмэнт баярлаа гэж хэлмээр байна. Тэгээд бидний сагс нөгөө 50,000 subscriber толсон байлаа. Тий. Баярлаа. Аа, нэвтрүүлэг дуусгаар ингээд нэг гарын бэлэг мэлэг өгдөг. Аа, ингээд манайх нөгөө зочноос мөнгө авдаг. Зочноос мөнгө авдаг, хгүй. Өгөө, өгөө. Дас. Манайх нэг тийм өөр гэж хэлсэн шүү дээ. Манайх бослосоо. Гэтэ зүгээр өнөөдөр чамс мөнгө авахгүй чи зүгээр тооцоод ичээр. За, за. За, баяртай залсаа.